Сайн мэцхан үзэгчдээ 7 хоног бүрийн ажлын өдрүүдэд 11-ээс 14 цагийн хооронд хүрдэг Монголын мэдээллийн хөтөлбөрийн онцлох мэдээллүүдийг танилцуулахад бэлэн боллоо. Монголын мэдээ телевизийн Өвөр хангаан аймаг дахь сэтгүүлчийн бэлтгэсэн мэдээллээр 7 хоногийн онцлох хөтөлбөрөөр эхлүүлээ. Өвөр хангаан аймгийн богд сумын жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид торомны хөөврөөр хийсэн болон ингэний сүүгээр хийсэн 30 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүний олон улсын зах зээлд гаргаж эхэлсэн байна. Ногоон алт хөтөлбөрийн хүрээнд ноос ноолуурын салбарт үйлдвэрлэл хөгжүүлэх бодлого хэрэгжиж, сарлагын хөөвөр торомны ноосны брэндүүд бий болох ажил эд явагдаж байна. Энэ хүрээнд Өвөр хангаан аймгийн богд сумын торомны хөөврөөр хийсэн бүтээгдэхүүнийг гадаад дотоодын зах зээлд нийлүүлээд эхэлжээ. Тэгэхээр манай дээр болохоор энэ тором одоо богд сумд ихээр энэ торомны ноосоор нь богдын торомны ноосоор хийсэн бүтээгдэхүүн байж байгаа. Энийг бол юуны МОНГ зэрэг одоо компаниудтай хамтраад ингээд хийлгээд гадаад зах зээл дээр гаргадаг. Тэгээ энийг нь бас танилцуулж байгаа юм л да. Тэгээ манай богд сумаас маань нийлүүлсэн л ийм бүтээгдэхүүн. Цаашдаа бол ерөнхийдөө энэ үнцнийг дээшлүүлэхийн тулд бол гадаад дотоодын зах зээл дээр гаргах, зах зээлд нь одоо олж өгч туслах энэ чиглэлээр бол малчтайгаа нийлээд хамтарч ажиллах ийм чиглэл юм байна. Монголчуудын сүв боловсруулах уламжлалт арга ажиллагаа нь дэлхийд гайхагдаж, олон улсын хүнсчдийн холбооноос Монголын сүв цагаан эдээг дэлхийн шилдэг хүнсээр тодруулж, тэргүүн зэргийн шагнал өргөмжлөлийг хүртээсэн удаатай. Харин богд сумын 2 дугаар багийн малчин Бямбас хөрөн 4 цагийн эргэлтэнд сайлан өгдөг ингэний сүүгээр 30-аад нэр төрлийн бүтээгдэхүүнийг хийж борлуулж байна. Тэгээ ерөн суманд ойрхон болохоор ерөөсөн захиалга бол дийлдэггүй. Захиалга бол маш их байдаг. Одоо энийг чинь бараг ингээд энд оролцуулах гэж бараг ерөөсөө ганц захиалга авалгүй байж байгаа л ирсэн. Одоо захиалгаар араасаа байна. Ингээ марко ингээд хийсэн байгаа ингээд. Эко бүтээгдэхүүн. Бид нар ерөөсөө ямар ч тийм холц гадны тийм юу байдгүй. Тэгэл ингийн шөөч ингээд штэ ааруул гэдэг энэ хүүхдүүд санах тэгэл энэ зэлцэг нүүр гэж ингэж хийсэн. Тэгээ бид нар ч нөгөө шоших яарлахаа бас тэрл болгоныг наан бас. Тэгээ хүмүүс чинь бас мэдэхгүй одоо замаа ингээд ийм бодгонд оруулчихаар юу вэ нэ тэрэ гэдэг. Монгол малын сүүн экологийн цэвэр бүтээгдэхүүн малчид малын гаралтай түүхий дээр үндэсний брэндийг гаргах бүрэн боломж байна гэдгийг богд сумынхан харуулж байгаа юм аа. Боловсролын үнэлгээний төвөөс энэ жилийн эсэлтийн ерөнхий шалгалтанд хэд хэдэн томоохон өөрчлөлт хийсэн тухай мэдээллийг хүргэсэн. Тухайлх юм бол Монгол хэл бичгийн шалгалтын босго оноог 400 болгосон, мөн шалгалтын дүнг өдөрт нь гарах болсон тухай мэдээллийг хүргэсэн. Үүнтэй холбоотойгоор эцэг эхчүүд багш сурагчдын дунд эргэлзээ үүсээд байгаа. Энэ эргэлзээг тайлах үүднээс бид боловсролын үнэлгээний төвийн захирал Ган Эрдэнэийг студид урьж ярилцлаа. Монгол хэл бичгийн шалгалт бол ихтэй сургуульд элсхийг хүссэн сурагчдын бол заавал хамрагдах ёстой шалгалт байгаа. Тоолол та математик багш мэргэжлэр суралцах гэж байгаа ч гэсэндээ Монгол хэл бичгийн шалгалтыг бол заашгүй. За энэ жил орсон гол томоохон өөрчлөлт юу вэ гэвэл өмнөх 3 жил босго оноогүй явж ирсэн буюу энэ шалгалтанд та орчих тэгээ хэд авсан чинь хамаагүй их сургуульд орох эрх нээгддэг гэсэн бол энэ жил босго оноог 400 болгож зарласан. Хэрвээ тухайн шалгуулагч маань Монгол хэл бичгийн шалгалтанд ороод 400-аас дээш оноо авч чадахгүй бол их сургуульд эсэх боломжгүй болчих. Ийм онцлогтой. Шалгалт одоо 1 сарын дараа буюу 3 дугаар сарын 23-ны өдөр зохион байгуулагдахаар 5 нь гарсан. За эцэг эхчүүдийн хувьд юун дээр бас жоохон бухимдлан төрөөд байгаа вэ гэхээр сая бол их урт хугацаанд сурагчид маань амраад дөнгөж хичээлдээ орсон байгаа. Одоо ингээд хэдхэн 7 хоногийн дараа яг сургуульд орч чадах уу үгүй юу гэдэг тэр одоо асуултын хариултыг мэдэх том шалгалт ойрхон болж байгаа нь цаг хугацааны үед хэтэрхий давчуу байна гэсэн ийм зүйлийг хүргээд байсан л. Тэгэхээр энэ шийдвэр чухам хизээ гарсан юм бэ? Тэгээд сурагчдад бас энэ мэдээлэл хизээ очсон байна. За 1 сарын сайтын тушаал бол 1 сарын 30-нд гарсан тушаал. За ер нь бол бид нар боловсон соёлын урлагийн газраа дамжуулаад сурагч нарт бол мэдээллийг бол хүргэчихэд байгаа. Сая бас 2 сарын 14-нд бүртгэл эхэлсэнтэй холбоотойгоор бас хэвлэл мэдээллийн байгууллагуудаар зохих мэдээлэл өгж байгаа. За түрүүний хэллээ яг уу магадгүй урт хугацааны амралтын дараа орж ирээд Монгол хэл бичгийн шалгалтаа өгөхөд хүндрэл гарах уу гэдэг асуулт яригдчихэж болох юм те. Тэгвэл энэ тохиолдолд бол энэ манайхаас зохион байгуулдаг буюу Монгол хэл бичгийн шалгалт эсэлтийн ерөнхий шалгалтын агуулга нь өөрөө зөвхөн 12 дугаар ангийн агуулга бол байдаг. Жишээлбэл сэргээн сарнах төвчний даалгаврууд их чинь 6, 7, 8 гээд өмнөх онуудын даалгавруудаас орж ирдэг учраас одоо ингээд урт удаанд амраад өгөхөд хүндрэлтэй гэдэг зүйл бол яригдахгүй гэж бол бид үзэж байгаа. За 3 сарын 23-ны өдөр зохион байгуулагдах Монгол хэл бичгийн шалгалтанд бол заавал хамрагддаг шалгалт.
За хоёр дахь гол онцлог нь юу гэвэл үн төлбөргүй байдаг. Хамрагдах гэсэн бол үн төлбөргүй. За үүн дээр бол яг бид нар энэ боловсролын салбарын мэдээллийн системийнхэнтэй бол хамтраад одоо яг суралцж байгаа сурагчдын мэдээллийг бол бид автоматар бол татчихъя гэж байгаа. Гол нь одоо яг энэ өмнөх жил төгссөн манай сурагчид хэрвээ та энэ жил их стэйт сургуульд эсхийг хүсэж байгаа бол монгол хэл бичгийн энэ шалгалтанд бол заавал хамрагдана. Гэхдээ магадгүй бас энэ монгол хэл бичгийн шалгалт, эстерингийн шалгалтын маань оноо 2.5 жил хүчинтэй байдаг. Өмнөх жил та магадгүй монгол хэл бичгийн шалгалт өгөөд 400-аас дээш оноо авсан бол орохгүй гэж болно. Өмнөх жил та монгол хэл бичгийн шалгалт өгсөн хэрнээ босог оноонд 400-д хүрээгүй бол та энэ жил бол заавал энэ шалгалтанд хамрагдах шаардлагатай байгаа. Хэрвээ 3 сарын 23-ны өдөр хүндэтгэн үүсгэх шалтгаанаар орж амжаагүй, хэрвээ 400 гэдэг босог оноог давж чадаагүй бол 4 сарын 20-ны өдөр бид нар дахин шалгалт зохион байгуулах хоёр дахь боломжийг олгож чинь гэсэн үг юм байна. Яагаад бид нар бас ингээд эрт авж байгаа гэвэл хоёр дахь боломжийг гаргаж ирэх хугацааг нь олохын тулд бид нар энэ шалгалтыг 3 сарын 23-ны өдөр зохион байгуулж байгаа. За яг агуулгын хувьд бол яг монгол хэл бичгийн шалгалт маань үндсэн 4 агуулгаас бол бүрддэг. Нэг нь бол уншаад ойлгох чадварыг шалгадаг, хоёр дахь нь зөв бичгийн дүрмийг, гурав дахь нь монгол уйгуржин бичиг, за дөрөв дахь нь бол их найруулан бичих чадварыг бидний хэлдэг эссе бичлэгийг бол шалгадаг ийм онцлогтой шалгалт байна. Тийм учраас одоо 12 ерөнхий боловсролын боловсрол эзэмшээ төгсөж байгаа хүн бол 3 сарын 23 шалгалтанд ороход бол нэг тэр хугацаа ойр байж ч юм уу амарч байгаад орж ирлээ гэдэг бол хүндрэл үүсэхгүй. Үндсэндээ мэрэгжлийнхээ дагуу бус хичээлүүдэд өндөр оноо авсан ч монгол хэлний шалгалтандаа 400-аас дээш оноо авч чадахгүй л энэ жил сургуульд элсэх боломж бүрдэхгүй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр үүнээс өмнө шалгалтаас өмнө сургуулиудад төвшин тогтоох шалгалт авах ч байт юм уу? Эсвэл энэ шалгалтанд бэлдсэн ямар нэгэн байдлаар одоо боловсролын үнэлгээний төвөөс нэг иймэрхүү шалгалтууд ирнэ шүү гэсэн ийм одоо мэдээллийг сургуулиудад өгсөн байт юм болов уу? Тийм. За яг ерөнхийдөө бол сургууль болгонд энэ дээр ажиллаж байгаа л да. Энэ монгол хэл бичгийн шалгалт нь өмнөх жилүүдэд авч ирсэн 5 оноос эхэл зохион байгуулагдж байгаа шалгалт засгийн газрын тушаалаар тэгэхээр энэ шалгалтанд маань өмнөх жилүүд ирсэн даалгаврууд бол нээлттэйгээр гадуур байж байгаа. Дээрс нь 400 гэдэг босог оноо бол бас тийм ч өндөр болгоно биш. Үнэхээр хэрвээ тухайн шалгуулагч шалгалтанд ороод 400-өөс дээш бош давж чадахгүй байвал тэр хүн дараагийн шатны боловсрол буюу ихтэй сургууль суралцахад монгол хэлний чадвар нь хүрэлцэхгүй байна л гэсэн үг. Энийг давж чадахгүй бол танай хүүхэд магадгүй монгол хэлээ анхаарахгүй болохгүй нэ л гэсэн тохио. Түүнээс биш 400 гэдэг бол бас тийм өндөр болно босог бол биш. 3 сарын 23, 4 сарын 20-нд авагдах монгол хэл бичгийн шалгалт яг эсэлтийн ерөнхий шалгалтын үеэр авагдах монгол хэлний шалгалт бас тусдаа ийм одоо шалгалтууд болж тараад байгаа. Та энэний бас зааг ялхааг үзэгч хэлж өгөхгүй. Ягаад тэгэхээр энэ бол ингээд нэг шалгалт авагдаж байна гэсэн ийм ойлголт яваад байгаа юм. За тэгэхээр ялангуяа телевиз үзэж байгаа хүмүүст эхний ойлголт бол энэ монгол хэл бичгийн шалгалт гэдэг тусдаа, эсэлтийн ерөнхий шалгалт гэдэг тусдаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Эсэлтийн ерөнхий шалгалтын дотор багтсан монгол хэлний агуулга бол өөрөө монгол хэл бичгийн агуулгаас өөр. Яг тэр жишээлбэл монгол хэлний багш мэрэгчлэр ч юм уу, яг монгол хэл суурьтай мэрэгжил сонгоход нь зориулсан уралдаан хэлбэрийн хүндрэлсэн хэлбэрийн агуулгууд орж ирдэг. Тийм учраас ялгаатай. Магадгүй тэр монгол хэлний хүндрүүлсэн агуулгаар өгвөл 400 гэсэн оноог маань давах магадгүй шалгуулагч маань бол баг гарах тохиол гарна л да. Ягаад гэвэл хүндрүүлсэн агуулга орж ирж байгаа учраас монгол хэл бичгийн агуулга бол ер нь хөнгөрүүлсэн бүх нийтийн монгол хэлний боловсролыг шалгаж байгаа агуулга учраас хөнгөн байж болно. Яг гол онцгой анхаарах зүйл юу вэ гэвэл их зохион найруулан бичих чадвар маань бол өөрөө одоо монгол хэл бичгийн шалгалт нь өөрөө 50 оноотой л доо. Тэгэхээр их зохион найруул эссе бичлэг маань өөрөө 20 оноо авдаг үе нийт онооны 40% байгаа учраас хүүхдүүд маань эртнээс бас энэ эссе бичлэгэн дээр анхаарахгүй бол тэн дээрээ жоохон алдаа гарах магадлал өндөр байдаг. Шатрын өсвөрийн улсын авраг шалгаруулах тэмцээн 3 насны ангилалд аврагуудаа шалгаруулан шагналыг нь гартуулан өгсөн байна. За хөвгүүдийн 49, октоодын 43 дахь удаагийн улсын авраг шалгаруулах тэмцээнээс бэлтгэсэн мэдээллийг одоо хүргье. Монголын шатрын холбооноос 2019 оны өсвөр үеийн улсын авраг шалгаруулах тэмцээнийг 7 насны ангиллаар зохион байгуулна. Өнгөрсөн өдрүүдэд 14, 16, 18 хүртэлх насны тамирчдын улсын аврагууд тодорлоо. Хөвгүүдийн 49, октоодын 43 дахь удаагийн улсын авраг шалгаруулах тэмцээний 3 насны ангиллалд 320 шатарч оролцож оюун ухаанаас орсон юм. За тэмцээний хамгийн том нас буюу 17-оос 18 хүртэлх насны ангиллалд хөдөө орон нутгийн тамирчид өндөр амжилт үзүүллээ. Октын ангиллалд 8 оноогоор Сэлэнгэ аймгийн 5 хан клубын тамирчин дэлхийн шатрын холбооны эмэгтэй дид мастер Төмөрбаатарын номин далаа төрүүлсэн бол хөвгүүдээс Хинтээ аймгийн тамирчин спортын дид мастер Эрдэнэ очрын Нямбэлэг мөн 8 оноогоор улсын авраг боллоо. За одоо манай 18 наснд бол ер нь насууд дэшээ явах тусмаа айгу хүчин чангардаг. Тэгээд тэн дундаас 1-р байранд орж чадсандаа их баяртай байна. Хамгийн хүнд өргийн тоглолтуудаас ямар тамирчинтай гэсэн бэ? Хамгийн хүнд өрөг гэвэл
2 дугаар байранд болсон мөнх цөлтэй 114 рүүс тоосон. Тэр хамгийн хэцүү үр байсан. Энэ шатрын спортоор хичнээн жил хичээлж байна. Одоогоор би 10 жил хичээлж байна. 7 настайгаас хойш. Одоо би чинь 5 настайгаас эхэлсэн. Тэг чи 12 жил баг шатрын спортоор хичээлж байна. Тэгээ шатрын спортоор хичээллээд улсын аврагтаа 3 төрүүлж нэг мөнгө медаль авсан. Тэгээд одоо шатрын спортоор хичээлсэндээ маш их баяртай байдаг. Тэг ер нь бол 5 наснаас маш их өсөлтөнтэй. Тэгээд тоглогчдод маш их хариуцлага шаардаж тэгээд маш өөр шармалт гаргах хэрэгтэй. Тэгээд тэгсний өвчнөд би одоо энэ төрөөсөндөө маш их баяртай байна. Би улсын аваргын 7-8 дахь медаль, үгүй 500 дахь медаль өгч байгаа байна. Өмнө 3 удаа алт авч ирсэн. Тэгээд 1 удаа хөл авч ирсэн. За энэ жил мөнгөн медаль авсан байна. Алтан медаль авах боломж юу бас ямар өргө дээрээ алдаа гарлаа? Надад байсан. Гэхдээ тэр амар төвшөнтэй тоглож байхдаа би бодоо сүл ажилласан. Тэгээгүйсэн бол тэнцээ хийхэд одоо төрүүлэх боломжтой байсан. Мөн төвцөөний 14 хүртэлх насны ангилалд хөвгүүдээ санаалтай клубын тамирчин дэлхийн шатрын холбооны мастер Ганц зөргийн амар төвшин Октоос, Дагшаахүү клубын тамирчин эмэгтэй дэлхийн шатрын холбооны мастер Болдбаатарын Алтан туяа 16 хүртэлх насны ангилалд хөвгүүдээс Дагшаахүү клубын тамирчин олон улсын мастер Дамсүрэнгийн Батсүрэн Октоос, Дорнод аймгийн тамирчин Туяагийн Хүслэн нар төрүүлж улсын аварга боллоо. Өсвөрийн улсын аварга шалгаруулах тэмцээний 14, 16, 18 хүртэлх насны улсын аваргууд инхүү тодорсон бол бага насны улсын аваргууд Сэлэнг аймагт тодорно. 8, 10, 12 хүртэлх насны тамирчдын улсын аварга шалгаруулах тэмцээн 3 дугаар сарын 1-ээс 9-ний өдрүүдэд Сэлэнг аймгийн Сүхбаатарт болох юм а. Хөөрхөн зүрх төрийн бас байгууллагаас өнгөрсөн жил хүүхэд бидний нүдээр нэртэй гар зургийн үзэсгэлэн гаргаж ирсэн бол энэ удаад гинжиг тасал нэртэй 2 дахь гар зургийн үзэсгэлэнг олонний хүртэл болгоод байна. Гендерт суурилсан хүчирхийллийг хүүхдүүд хэрхэн хардгийг энэхүү гар зургийн үзэсгэлэнгээс харах боломжтой юм а. Гинжиг тасал гэдэг ерөнхий нэртэй гендерт суурилсан хүчирхийллийг таслан зогсоох энэ эсрэг нөлөөллийн компанид ажлын нэг хэсэг байгаа. Энэ зургийн үзэсгэлэн маань энэ жил 2 дахь удаага зохион байгуулагдаж байна. Өмнө жил бид нар гендерт суурилсан хүчирхийллийг хүүхэд бидний нүдээр гэдэг сэдвтэйгээр зохион байгуулсан бол энэ жил гендерийн тэгш бус байдлын гинжиг тасал нартай зохион байгуулж байгаа. За ямар үр дүнтэй вэ гэхээр нэгдүгээр зургийг дандаа өсвөр насны хүүхдүүд зурж бүтээсэн байгаа. Тэгэхээр тэдний нүдээр тэдний оюун санаа, зүрх сэтгэл магадгүй гендерт суурилсан хүчирхийллийг хэрхэн харж гэн, мэдэрч гэн, ойлгож гэн гэдэг тэр бүх зүйлэл энэ хуудсууд дээр буусан байгаа. Гэхдээ энэ нь магадгүй зарим зургууд жаахан хурц илэрхийлэмжтэй тий. Энэ нь тухайн хүүхэд заавал энэ асуудлыг өөрийн бие махбод оюун санаагаар үзэж туулсан гэсэн үг бас биш л дээ. Гендер суурилсан хүчирхийллийг нийгмийн орчинд хэвлэл мэдээллээр магадгүй тий. Хөр шайлаасаа сургууль орчиндөө юу гэж харж байгаа гэдгүүдийг л буулгаж ийн гэж харж байна. Өмнө жил бид нар энэ үзэсгэлэн зохион байгуулахад 160 гаруй бүтээлүүд иржсэн. Гэтэл энэ жил сэдв маань жаахан өөрчлөгдөд. Өмнө жил хүчирхийллийг юу гэж харж ийн гэдгийг зуруулад энэ жил тэгш бус байдлыг нь тэгвэл юу гэж харж байгаа. Өөрөөр хэлбэл яаж бид нар сэргийллийн таслан зогсоохын гэдэг суурь ойлголтыг асууж байна тий. 30 бүтээл ирсэн. Эндээс зүгээр бид өрчилсөн байдлаар юу гэж таамаглаж байна вэ гэхээр магадгүй эцэг их сургууль хүмүүжүүлэгч, асран хамгаалагч бид хүүхдүүдэд нийгэмд гендерийн тэгш бус байдлын тухай, гендер суурилсан хүчирхийлэл гэж яг юу юм гэдэг ойлголтын тухай мэдлэг мэдээллийг харьцангуй бага олгоод байна уу. Үүнээс шалтгаалаад магадгүй яг хүчирхийллээ мэдээд байдаг. Тэгвэл тэрийг яаж одоо бид нар ойлгох юм, ямар шинж тэмдэгтэй юу гэж харах юм, суурь шалтгаан нь юу юм гэдэг ойлголт харьцангуй дутмаг байна л гэж харах гэдэг юм л да. Энэ удаад бол уран зургаар бол ойлголт мэдэгдэхүйг зорж. За хэд хоног ингэх үзэсгэлэг үргэлжлэх вэ? Цаашлаа бас энийг мэдээж олон нийтэд хүрэх талаас ямар асуудал зохион байгуулах вэ? За энэ жил бид нар үзэсгэлэнгээ 7 хоногийн хугацаанд гаргана. 7 хоногийн хугацаанд гарахдаа үзэсгэлэн үн төлбөргүй нээлттэй та бүхэн гэр бүлийнхэнтэйгээ камп толноор үзэж сонирхож болно. Энэ талаарх мэдээлэлүүд хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр бас гардаг тийм ээ. Тэндээс бас уншиж танилцах боломжтой байгаа. Одоо ингээд яг энэ хүүхдүүд бол энэ зурагт хуудасаараа бол одоо мэдээж орчин нөхцөл одоо яг энэ Монгол улсад үүсээд байгаа тийм ээ. Тэгш бус байдлыг бол одоо илэрхийлгийг зорж магадгүй энэ дээр бол эцэг болон сургууль хүмүүжүүлэгчтэй оролцоо байгаа бах. Ер нь бусад орны арга туршлагатай ингээд харьцуулахад яг манай яг улсын хэмжээнд тэгш бус байдал бусад орнтой харьцуулахад яг ямар түвшинд байгаа гэж ер нь гадаадын хүмүүсийг үзэж байна.
Энэ гендер суурилсан хүчирхийлэл гэдээ ярихаар энэ зөвхөн манай орны хувьд тулгамж байгаа асуудал бас биш л дээ. Ерөнхийдөө л суурь шалтгаан эцгийн эрх тогтолцоотой холбоотой. Тэр магадгүй Азийн орнуудаар жаахан түлхүү байх гэдэг. Манай орны хувьд болохоор энэ ойлголтыг маань ойлгуулах боловсролын тогтолцоо одоо тэр нөхцөл нь байхгүй байгаа та уялдуулаад хүчирхийлэл үйлдэж байгаа нөхцлүүд илүү тодорхой, илүү ил илүү нарийн арга хэлбэртэй ч гэдэг юм байх гэдэг. Яг гадны оронтой харьцуулахад ийм гэсэн тоог би хэлэхэд надад их боломжгүй байна. Яагаад тэгэхээр гендер суурилсан хүчирхийлэл, гэр бүлийн хүчирхийлэл гэдээ аваад үзэхэд ихэнх нь даалт хэлбэртэй байдаг, нууц хэлбэртэй, хаалтаа хаалганы цаана гэр бүл дотроо орчиндөө зохион байгуулагддаг. Магадгүй цагдаа дээр мэдээлэл ирлээ гэхэд 10 дуудлагын 10 дуудлага ирлээ гэхэд нэг дуудлага ирлээ гэхэд тэр хүнийг та 10 удаа ингээд оролдлого хийж иж 11 дахь дээр нь танилуу ирж гинэ л гэж ойлгоорой гэдэг ойлголт байгаа байхгүй. Тэгэхээр ямар нууц даалт хэлбэртэй оршин тогтнож ийнэ л гэдгийг бид нар үүнээс ойлгох хэрэгтэй. Тэгэхээр харьцуулсан тоо баримт хэлэхэд маш хэцүү. За зургуудаар дүрслэлийг та бас үзэгчтэй тийм ээ дүрсэж үзүүлээч. Яг зурган дээр голцоо яг ямар бүтээлүүдийг ер нь зөвхөн харуулахыг зорьсон байна. Хэдийгээр сэдв маань гендерийн тэгс бус байдлыг бид нар таслан зогсоё гэдэг сэдвтэй байсан ч гэсэн магадгүй зарим зургууд дээр эргээд гендер суурилсан хүчирхийллийг хүүхдүүд юу гэж харж ийн гэдгээ давтаа зурсан тохиолдлууд бас байгаа. Тэгэхээр энэ нь магадгүй өөрсдийнх нь ойлголт мэдээлэлтэй холбоотой байж болох юм. Тэгэхээр бүтээлүүд бол яг тухайн хүний бодол, оюун санаанд байгаа мэдлэг, мэдрэмж, үдсэн харсан бүх тэр дурсамжуудтай холбогдолтой. Тэгэхээр энэ тухайн хүн энэ асуудлыг юу гэж харж ийн тэр бүх мэдрэмжийг л бид нэр энэ цаасан дээрээс анзаарч харах боломжтой л гэж ойлгож байна. – 2010 онд эхэлсэн 300 ортой төрөх эмнэлгийн барилгын ажил 80 гаруй хувьтай явагдаж байгаа юм байна. Эрүүл мэндийн яамны удирдлагууд өнгөрсөн мегмар гарагт төрөх эмнэлгийн барилгын үйл явцтай танилцлаа. За баярлалаа. Тэгэхээр бид хаан улдурын нутагт байрлах 300 ортой амарч газрын барилгын үйл явцтай эрүүл мэндийн яамны холбогдох халуун тушаалтнуудаас танилцж байна. За бид энэ хүрээнд эрүүл мэндийн дэд сайд ам сүрэнтэй бас ярилцж байна. За тэгэхээр өнөөдөр яг энэ барилгын яг энэ үйл явцыг хэдэн хувьтай байна? Ер нь бас нэг хэсэг бас зогссон байсан. 2017 оноос эхлээд энэ барилга бас нэлийн эрчтэй явагдаж байна. Өнөөдрийн та бас энэ ажил төлөлтөнд танилцсан явж байна. Ер нь барилгын үйл явцыг хэдэн хувьтай явагдаж байна? За энэ барилга маань ер нь 2009 онд зураг төсөл нь хийгдээд 2010 оноос барилгын ажил эхэлсэн байдгийг. Тэгээ ингээ 2013 онд тодорхой шалтгааны улмаас үйл ажиллагаа зогссон. За 2017 онд засгийн газрын 120 дугаар тогтоолоор энэ үйл ажиллагаа бол сэргэж явагдсан байгаа. Тэгэхээр яг өнөөдрийн хувьд бол энэ барилгын маань гүйцэтгэл 80%-тай, 80 орчим хувьтай байж байгаа. За тэгэхээр өнөөдөр энэ яг битүү бүрэн ингээ битүүлэгдсэн байж байгаа. За доторх өрөө тасалгаануудынх нь зургийн байдал нь зураг төсвийнхаа дагуу хийгдсэн юм байж байгаа. Бид нар ерөөсөө дулаанаа авах юм бол энэ гүйцэтгэгч компани байна. Бүх дотор заслынхаа материалуудыг татаад авцсан байж байгаа. Тэгээ ерөөсөө дулаанаа аваад дотор заслалтаа ороход бэлэн байж байгаа. За энэ 300 ортой амарч газрын маань барилга. За энэ ашиглалтанд орох юм бол бас мэдээж ард иргэдэд үзүүлэх эмнэлгийн тусламж үйлчилгээ маань нөхцөлийн хувьд ч тэр чанарын хувьд ч тэр хүртээмжийн хувьд ч тэр сайжрах юм боломжтой байгаа. Дулааныг авахын тулд яг ямар асуудлууд шийдэх гарц гаргалгаа байна. Өнөөдрөөс ажил явдалтай танилцж байна. За дулааныг бол холбогдох газруудад нь өнгөрсөн сард бол манай сайдаар ахлуулсан ажлын хэсэг хоролдож тодорхой үүрэг чиглэлүүд өгөгдсөн байж байгаа. За тэднийг бол энэ 25 гэхэд дулаанаа өгнө гэсэн 2 сарын. Тэгэхээр бид нар бас 2 сарын 25 гэхэд дулаан өгөхөд яг манай гүйцэтгэгч байгууллага маань бас ямар бэлэн байдлыг бүрэн хангаж өгөө юу гэдэгтээ бас давхар танилцж явж байгаа л да. Тэгэхээр энэ компани маань дулаан холбоход бэлэн бүх шугамаа бэлдсэн гэсэн ийм тайлбарыг өгсөн байгаа. Тэгэхээр хэдүүлээ бас энд ингэж яваад харж байна. За 300 ортой амарч их газар баригдсанараа хичнээн хүчин чадал бас сайжирч нэмэгдэх. Дээрээс нь энэ хойноос нь
моорог байна. Одоо энд барилгын объект талаас ямар газрууд байна гэдэг. За энд бол ер нь яг барилга маань өөрөө 34 мянга гаруй метр квадрат талбай бүхий ийм барилга байгаа. За энэ дээр бол бид нар энэ 160 ортой амарчих газар, за 140 орчим ортой хүүхдийн эмнэлэг буюу одоо ер нь нэгдсэн эмнэлгийн статусаар ажиллуулахаар одоогоор төлөвлөж байгаа. За тэгэхээр энд бол мэдээж одоо манай та бүхэн мэдж байгаа 2 дугаар төрх буюу хүрээ амарчих газар маань мэргэжлийн амралтын байгууллагаас ашиглах боломжгүй гэсэн дүгнэлт гарсан байгаа. Тэгэхээр тэр газарт бол одоо хүрээ амарчих газарт сонгон архин дүүргийн 22 хорооны их амарчдаг. Тэгэхээр одоо тэр бүх эхчүүдэд одоо үзүүлэхийн нэмлийн тусламж үйлчилгээ амарчих газрын үйл тусламж үйлчилгээ бол эрс сайжирна гэсэн үг. Тэгээ мэдээж одоо энэ дээр бас энэ маань өөрөө 300 ортой гэдээ бид нар хэлээд татсан байгаа тийм 300 ортой юм эмнэлгийн барилга учраас бас одоо бусад тусламж үйлчилгээг авах, өргөжүүлэх одоо 140 ортой одоо хүүхдийн эмнэлэг ажиллуулахаас юм бүрэн боломжтой байгаа. Эрүүл мэндийн дэд бас энэ дахалж барилгын ажлын хурдтай танилцж байгаа юм чинь ер нь одоо яг энэ 2019 онд эрүүл мэндийн яамнаас тийм ээ одоо яг энэ барилга байгууламжтай холбоотой тендер шалгаруул дээр яг ямар хөө төвшөнд яваа бол хичнээн бас яг эмнэлэг баригдах бол. За энэ дээр бол мэдээж урд онуудад царцаагдсан барилгууд бол бүгд үргэлжлээд явагдаж байгаа. Тэр маань одоо за өнгөрсөн оны шилжих барилгууд эдгээр бол одоо бүгд үргэлжлээд баригдаад явна. За мөн орон нутгийн хэмжээнд бас нэлээдгүй барилга, за өрхийн эмнэлгүүд, өрх сумын эрүүл мэндийн төвүүдийн барилгууд, за аймгийн нэгдсэн эмнэлэг барилгууд дээр бол бас энэ тендер зарлагдаад ингээд явна. За мэдээж одоо энэ маань одоо өнөөдөр мөрдөгдөж байгаа холбогдох хууль тогтоомжийнхаа хүрээнд энэ бүх үйл ажиллагаа маань явагдана. Хаврын үйлрэлд томуу төс өвчний өвчлөл нэмэгддэг. Томоогийн өвчлөөс хэрхэн яаж өөрийгөө хамгаалах вэ? Мөн улсын хэмжээнд томуу төс өвчний өвчлөл ямар түвшинд байгаа талаар нэвтрүүлэгч Баярмаа нийслэлийн хангарт ордонд нийслэлийн эрүүл мэндийн газрын ахлах мэрэгжилтэн Баатар Сүхтэй ярилцсан ярилцлагыг одоо хүргье. Томуу төсний өвчлийн байдал бол ялангуяа 1 сар 12 сарын сүүлд 1 сарын ихээр бол нэлээд өндөр өвчлөлттэй дэгдэлтэй байсан. Одоогор бол яг дэгдэлтийн хэмжээнд хүрээгүй. Мэдээж энд нэг олон одоо төрлийн үйл ажиллагаа шууд холбоотой байх. Ер нь бол яг томоогийн дэгдэлтийн цаг үетэй тааруулаад сургалтын амралтыг зохицуулсан нь болохоор зөв одоо зохион байгуулалттай ажил болсон байна. За цагаан сарын дараа буюу ер нь бол энэ өвчлөл маань бас дэгддэг. Хаврын томоо гэж бас бид нэр ярьдаг. Энэ өвчлөлт дэгдэх юм магадлал буюу одоо тархуусуудын эрсдэл үүсч болсгүй юм. Халдвар хавьтал өвчлөл байдал бол ер нь одоо бид бас тооцож байгаа. Яг өнөөдрийн хувьд бол ерөөхдөө томоо болон томоо төсний өвчлөл харьцангуй өвчлөлт бол амжилт байдалтай байгаа. Гэхдээ энэ маань яг ер нь ялангуяа энэ хаврын удирдал бол энэ хүүхдүүдийн одоо дархлаас улардаг. Жирэмсэн болон одоо өндөр насны хүмүүсийн бас дархлаас улардагтай холбоотойгоор ер нь бас ингээд томоо ус тэгдэх юм магадaltaй байгаа гэдэг бас хэлхэн зүйтэй байна шүү дээ. За яг өнөөдрийн байдлаар бол нийт одоо амбулаторийн үзүүлэгчдийн одоо 4.4% томоо болон томоо төс өвчтэй байна нийслэлийн хэмжээнд. За энэ хэмжээ нь болохоор өнгөрсөн 7 хоногоос бол 3.7%-аар буурсан. За мөн өмнөх оны мөн үедээ харьцуулж үзэх юм бол ижил төвшөнд байгаа. Ер нь өвчлөлийн бол ихэнх буюу 70-аас 80 орчим хувь нь бол нэг 0-9 насны хүүхдүүд эзэлдэг юм байна. За энэ дотор нэг 30 өнөөдрийн байдлаар 30-аас 34% нь болохоор ер нь 0-аас 1 насны хүүхдүүд байгаа. За 2-аас 4 насны хүүхдүүд нь 23% орчим. За тэгээд 5-аас 9 насны хүүхдүүд маань нэг 18% орчим эзэлж байгаа. Тэгэхээр 0-аас 10 насны хүүхдүүдийг одоо нийтийн үзүр үйлчлэгээний газар хоол үйлчлэгээний газруудаар авч явахыг хориглоод байгаа шүү дээ. Энэ бол одоо урьдчилан цэргийлэх арга хэмжээ гэж үздэг. Зарим эцэг эхчүүд бол нэгэн тал ингэж хориглож байгаа юм бол сургууль цэцэрлэгийг бас одоо хөл хорих маягтай арга хэмжээ авбал яасан бэ гэсэн яриа чих дийлсэж байлаа л да. За энэ бол мэдээж тэнд томоогийн дэгдэлт одоо хаврын томоогийн дэгдэлт гарах үеэс урьдчилан цэргийлэх арга хэмжээ авч байгаа. За энэ бол нийслэлийн засаг даргын 2019 76 дугаар захирамжаар зохицуулагдсан байгаа. Энд ямар одоо асуудлыг хүндэт тавьсан байгуул ер нь 2 сарын 1-ээс 3 сарын 1-ний хүртэлх хугацаанд одоо хүүхдийн одоо тоглоомын бүх газруудад төр зогсоох асуудал яригдсан. Тийм одоо шийдвэр гарсан байгаа. Ялангуяа 0-аас 10 насны хүүхдүүдийг одоо сургууль цэцэрлэгээс бусад сургалтын үйл ажиллагаанд одоо оролцохыг одоо тийм ээ одоо бас
хоригдсан тийм ээ. За тийм шийдвэр гарсан байгаа. За энэ дотроо нэмээд одоо юу гэдэг кино театрч гэдэг юм уу одоо соёл урлаг үзүрийн үйлчлэгээний газар бас авч явж болохгүй. За мөн одоо юу гэдэг ресторан болон олон нийтийн хоолны зоогийн газар бас тийм ээ хүүхдийг авч явахгүй гэсэн ийм шийдвэрүүдийг гаргасан байна. Дээр нь нэмээд энэ одоо юу гэдэг нийтийн тээврийн одоо хэрэгслүүдийн одоо ариутгал халдварлыг сайжруулах ямар нэгэн халдвар сурсан хэрэглэх зорилгоор энэ ариутгал халдвар сайжруулах арга хэмжээнүүдийг одоо зохион байгуулах гэсэн ийм шийдвэр гаргасан байна. Томуугаар өвдсөний дараа бол хүний дархлаас сулардаг. Тэгэхээр дархлаас суларсантай холбоотойгоор янз янзын өвчлөлт өртөх магадлал ихсэх нэ. Тэгэхээр одоо бас нэг хэд хоногийн өмнөөс яригадад хэллээ шүү дээ. Менингококк талдварын өвчлөл нэмэгдэх хандлага тохиолдлууд бүртгэгдээд байна гэсэн. Одоо энэ тал дээр ямар урьдчилан сэргийлэх арга хэмжээ авах шаардлага. За ялангуяа энэ хавар тийм ээ намрын цагт бол түрүү би ярьж байгаа тийм ээ ялангуяа бага насны хүүхдийн дархлаас сулардаг. Хэрвээ бас мөн томуугаар өвдчөөд хүүхдийн төдийн дархлаас сулардаг. За үүнтэй холбоотойгоор амьсгалын бусад одоо хурц халдварууд бас ихсэх юм хадлага гардаг. Тухайлбал бол энэ дотор таны ясаас менингококк талбар байж байна. Улаан эсрэг нь заман гар хөл амны өвчнж байдаг юм тий. Ийм амьсгалын одоо хурц өвчнүүд өвдөх хандлагатай байдаг. Тийм болохоор энэ дээр манай эцэгчүүд энэ дээр маш анхааралтай байх хэрэгтэй. Ялангуяа ийм амьсгалын замын хурц халдварын шин тэмдэг илэрхийлэх талаар бас одоо өөрсдийн одоо мэдлэг одоо мэдээллийг сайн авч явах хэрэгтэй. Энэ чиглэлээр манай эрүүл мэндийн байгууллагын ажилтнууд бол тогтмол зөвлөгөө өгч байгаа. Ялангуяа энэ менингококк талбар нь болохоор маш хүнд явцтай тийм ээ. Хүндрүүлдэг амь насанд эрсдэл учрах болохоос тийм зочмог хардаг учраас эндээс сэргийлэх арга хэмжээ бид нар авах хэрэгтэй. Ялангуяа энэ дээр мэдээж хүүхдийн амьсгалын замын учраас энэ хүүхдийг гадар олон нийтийн газар дагуулж явахгүй байх. Бас амны хаалт тогтмол хэрэгж хөвших. За мөн одоо гарыг тогтмол угаалах хөвшүүлэх хэрэгтэй. За дээр нэмээд энэ өөрийнхөө орчныхоо тийм ээ эрүүл ахуйг сайн сахиж явах хэрэгтэй. Дээр нэмээд менингококк талбарын үед гардаг маш одоо онцлог шинжүүд байдаг. Тэрийг сайн мэдэрч одоо эмнэлгийн байгууллагаас тусламж авах хэрэгтэй. Тухайлбал бол энэ дээр хүүхдүүд ялангуяа тийм ээ бага насны хүүхдүүд өндөр гинт одоо зочмог халуурдаг. За одоо бөөлждөг. За биер нь одоо тийм ээ улаан ийм зөв бусад тийм тоо тийм тууралд гардаг. За тэг хүүхдийн байрлал эрс одоо мууддаг учраас ийм одоо халуурсан ийм одоо шин тэмдэг илэрсэн тохиолдолд маш хурдан хугацаанд эмнэлгийн байгууллагад хандах нь маш чухал байх юм. Томоогийн өвчлөлтэй холбоотойгоор эрүүл мэндийн төвүүдийг урьдчилсан цагаар ажиллуулжсэн. Энэ хэвээр байгаа юм. Энэ ер нь эрүүл мэндийн томоогийн одоо өвчлөл ихссэн үед манай нийслэлийн эрүүл мэндийн газраас дүүргүүдийн хүүхдийн кабинетыг урьдчилсан цагаар ажиллуулсан. Мөн одоо амралтын өдрүүдэд энэ одоо хүүхдийн кабинетыг ажиллуулж байгаа. Ажиллуулсан байна. Энэ ч гэсэн одоо ерөөдөө энэ томоогийн өвчлөлтэй холбоотойгоор ер нь тодорхой хэмжээ одоо 3 сарын 1 хүртэл бид нар бол энэ үйл ажиллагааг өргөжүүлж явуулж байгаа. Мөн одоо өрхийн эрүүл мэндийн төвүүднээс орсон цагаар одоо ажиллаж байгаа. Энэ жилээс эсэлтийн ерөнхий шалгалтын монгол хэл бичгийн шалгалтын босго оноог 400 болгосон. Тэгвэл урт хугацааны өвлийн амралтын дараа төгсөх ангийн сурагчид энэ чухал шалгалтанд бэлэн байгаа юу гэдэг сэдвээр манай сурвалжлагч дараах мэдээллийг бэлтгэлээ. Монгол хэл бичгийн шалгалтыг амжилттай өгөхгүй бол мэргэжил сонгох бусад хичээлүүдээр бэлтгэж шаардлагагүй болно. За өмнөх жилүүдэд энэ шалгалтыг авч байсан ч босго оноогүй байсан. Гэтэл өнөө жил босго оноог 400-аар тогтоож бас хугацааг наашлуулсан гинтийн шийдвэр урт амралтын дараа дуулгасан хүндхэн мэдээ байсныг төгсөх ангийнх нь нуусангүй. Нэлээд асуудал болж байгаа. Тийм бүхний тийм Монгол гэж яг тийм босго оноо заасан болохоор хэцүү байгаа. Тийм цаг хугацааны өвд бас яатсан. Тэгээ сая баг 40 хоног амарсан болохоор бас хэцүү. Ер нь бол гэртээ баг саг бэлдсэн. Тэгээд сургууль дээр бас давтлаг заасан. Тэгээд баг ирэх очихоос очихгүй нэг биш. Энэ бол одоо бол Монголд ер нь цааш тийм олох сургууль бол Ашуус хангахын сургууль хим биологоор. Энэ бол одоо яг бүх нийтийн Монголын ээжтэй л анхаарч байгаа тийм. Ерөнхийдөө бас тэр мэдсэн хугацаанд болох тэр яг 2-7 хоногийн өмнө хичээл ихсэн өдрөөс ерөнхийдөө мэдсэн. Гэхдээ арай жоохон тийм биднэрт ийм шахуу хуваар хөтөлбөртэй байгаа учраас бид нар жоохон тиймэрдүү хэцүү байна. Гэхдээ ерөнхийдөө энэ шалгалтын маань авсан нь болохоор ерөнхийдөө зөв гэж бодож байгаа. Хуваарийн дагуу хичээлээ дуусаад төгсөх ангийнхан шууд давтлагтаа орлоо. Багш нар ч хичээлүүдэд шахаж орж байгаа гэдгээ ярьж байна. Сая нөгөө урт удаа хугацааны амралтууд таарад ингээд сургууль дээр бас давтлага янз бүрийн юм хийлгэхгүй гэсэн журам заалт гараад
Тэгээ энд бол бас бэлтгэл болж байгаа ер нь сул байгаа бах ихэнх сургуулиуд бүгдээрээ. Ягаад тэгэхээр шалтгаан нөгөө нэг захирамж гараад сургууль дээр хүүхдүүд цуглуулж болохгүй юм байна гэсэн ийм шаардлагаас. Тэгээд бидний хувьд болохоор одоо аль болох нөгөө хичээлүүдээ шахаад агуулгаар нь хичээлээ шахаж ороод за тэгээд дээрээс нь нөгөө янз бүрийн давтлага цуглааныг бол одоо хичээл эхэлснээс хойш бол цөөхөн цагаар өгч байна. Монгол хэлээ мэддэг, зөв сайхан ярих бичих нь зөв гэдэгтээ сурагчид ч багш нар ч санал нийлж байна. Гэхдээ хугацааг яагаад нааш татав гэдэг асуулт байгаа юм. Асуултыг бид боловсролын үнэлгээний төвөөс тодрууллаа. Студентийн шалгалт, Монгол хэл бичгийн шалгалт аль аль нь агуулга нь бол ганцхан 12 дугаар ангийн агуулгаар бол авдаггүй. Жишээлбэл сэргийн санагтчны даалгаврууд гэхээр 6 дугаар анги, 7 дугаар анги, 8 гээд ингээд тухайн өмнөх оны ангиудын даалгаврууд орж ирдэг учраас хичээлийн жилийн урт амралттай ч гэх юм уу те одоо 3 сарын 23-нд Монгол хэл бичгийн шалгалт авахад 12 дугаар ангийн агуулга дуусаагүй байна гэж үзэх юм хүндрэлтэй нөхцөл бол биш. 4 дугаар сарын 23-ны шалгалтыг үн төлбөргүй авна. Хэрвээ босго оноогоо авч чадахгүй бол дахин нэг удаад өгөх боломжийг хаврын эсэлтийн ерөнхий шалгалтаас өмнө олгох юм байна. 2019 оны мөсний загасчлалын улсын аврах шалруулах тэмцээн боллоо. Дархан уулын аймагт болсон 7 дахь удаагийн тэмцээнд 17 багийн 100 гаруй тамирчин оролцсон байна. Монголын загасчлалын спортын холбооноос жил бүр зохион байгуулдаг мөсний загасчлалын улсын аврах шалгаруулах тэмцээн өнгөрсөн амралтын өдрүүдэд Дархан уул аймагт боллоо. Олон улсын загасчлалын спортын дүрмийн дагуу явагддаг энэ тэмцээнд Дархан Эрдэнэт, Улаанбаатар, Булган Сэлэнг, Хөвсгөл зэрэг аймагаас нийт 17 багийн баг тамирчин ирж оролцсон юм а. Энэ удаа бол нэг баг 5 гишүүнтэй байгаа. Тэгэхээр энэ бол бас клубүүдээс нэлээд одоо нөөц яарсан тэмцээн. Одоо зарим клубүүд нөгөө 5 тамирчин бүрдэхгүй байх жишээ нэ тий. Тэр утгаараа бас их олон клуб бол оролцохгүй байгаа. Гэхдээ энэ жил бол 17 клуб оролцож байна. Тамирчны тоо бол 100 гаруй байна. Дасгалжуулагчтай гэдэг. Тэгээ замын тамирчинтай гэдэг. Ер нь манайхан тэмцээн уралдааныг зохион байгуулж сурч байна. Мөн оролцож сурч байна. 2012 оноос эхлэн мөсний загасчлалын улсын аврах шалгаруулах тэмцээнийг зохион байгуулж ирээд 7 дахь жилдээ болж байна. Жил ирэх бүр тэмцээнд оролцогч баг тамирчдын тоо нэмэгдэж энэ хэрээрээ тэмцээнд сонирхолтой чанаржиж байгааг тэмцээнд оролцогчид хэлж байлаа. 5 секторын нэг секторт нэгдүгээр байраар гарч ирэх чинь шинэ залуучууд дэлхийн аврах шалгаруулах тэмцээнээс их зүйл хуримтлуулс нь бол харагдаж байна. Тэмцээний одоо шүүлтийн систем тэгээд тамирчдын ур чадвараас хамаарат энэ хүү тэмцээн бол улам одоо нэр хүндтэй чанартай сайн тэмцээн болж байгаа нь бол мэдэгдэж байна. Энэ бол одоо тамирчдын үр дүнгээс гарч ийн гэж үзэж байна. 2 өдрийн турш 17 багийн тамирчид хоорондоо өрсөлдөж энхүү шилдэгүүдэд тодруулсан юм. Тэмцээнд Улаанбаатар клубын баг тамирчид тэргүүлсэн бол удаах байруудад Дархан Champions клубын баг тамирчид орсон юм а. Эхний байр шалгарсан баг тамирчид Монголын загасчлалын спортын холбооны шигшээ багийн бүрэлдэхүүнд орох юм. Анх 3 оны бүрэлдэхүүнтэйгээр анх бүрдээд тэмцээнүүдэд удаа дараалал оруулаад ерөнхийдөө хичээл зүтгэл байнга бүх тэмцээнийг алгасахгүй байнга оролцоор ирсэн. Тэгээ өнөөдөр тэгээд хичээл зүтгэл одоо хаал самбаа бүх ур чадвараа шавхаад авраглалаа. Маш баяртай байна. Тэгээ маань клуб байгуулагдаад одоо 5 жил болж байгаа. Тэгээд за аль биесээ байгуулагдаад 3 жил болж байгаа. Өмнө улсын аваргаас хүрэл медаль авч ирсэн. Тэгээд одоо энэ жил мөнгөн медаль авч байгаа. Тамирчид өөрсдийн барьсан загсаа сайн усан энд жил бүр хандуулдаг байна. Тодорхойлбол өмнөх жилүүдэд хүүхдийн асрамжийн газар болон жигшин шижинтэй өвчнөд хүмүүс хандуулсан байна. Одоо 5 гараг танд хүрсэн онцлох мэдээллүүдээс үргэлж глобал олон улсын сургуулийн сурагчид Монголын хөрөнгийн биржийн анхны арилжааг эхлүүлж цам цогсон байна. Хөрөнгийн биржийн өдөр тутмын үйл ажиллагаатай танилцах мөн санхүү эдийн засгийн мэдлэгээ дээшлүүлэх боломжтой энэ үйл ажиллагаанаас бид дараах мэдээллийг бэлтгэлээ. Санхүүгийн боловсролыг дээшлүүлэх тэр дундаа бас хөрөнгийн зах зээлийн талаар ойлголт мэдээллийг түгээх зорилгоор ер нь бас байгууллага хувь хүмүүстэй хамтран ажилладаг. За өнөөдөр бол бас Монголын хөрөнгийн биржийн арилжааны цанг цохих нээлтийн үйл ажиллагааг бол глобал олон улсын сургуулийн
төгсөх ангийн хүүхдүүд бас цан цогч арилжааг эхлүүллээ. За энэ талаар бол бас энэ сургуулийн эдийн засгийн хичээлийн багштай бид ярилцах гэж байна. За өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Танаас өдрийн мэнд хүргэе. За танаас сургуулийн хүүхдүүд сая хөрөнгийн биржийн арилжааг эхлүүлж цан цогтлоо шүү дээ. Тэгэхээр ер нь бас энэ хөрөнгийн зах зээлийн ойлголт мэдээллийг хүүхдүүдэд олгох, ер нь санхүүгийн боловсролын дээшлүүлэх чиглэлд ямар чиглэлийн хичээлүүд та одоо ордог вэ? За манай глобал олон улсын сургууль маань сургуулийн өөрийнхөө онцлог хөтөлбөртэй байдаг. Тэр хөтөлбөрийн маань нэг нь болохоор зэрэг ерөнхийдөө бүх сурагчдаа бизнесийн анхны мэдлэг чадвар олох зорилгоор бизнес судлалын хичээлийг дунд ангиас эхлээд 12 дугаар анги төгсөх анги хүртэл хичээл орж байгаа. Тэгээ миний хувьд бол энэ өөрийнхөө 12-ын А гэдэг анги байгаа. Энэ ангидаа би бизнес судлалын хичээл дээр нь нийгмийн ухааны хичээл үздэг. Нийгмийн ухааны хичээлээр бид нар өнгөрсөн одоо улиралд эдийн засгийн нэг хичээлийн хөтөлбөрийг судлаад байгаа. Тэгээ энэ хичээлийнхаа судалж байгаа энэ хичээлийнхаа одоо өмнө цаас буюу биржийн одоо өдөр тутмын үйл ажиллагааг таньж мэдэх зорилгоор өнөөдөр бид нар бас эсхийхэн зөвлөлийн санаачлагаар тэгээ энэ байгууллагатай бас ярилцсан энэ аялын хичээлийнх нь хөтөлбөртэй уялдуулаад өнөөдөр ингээд анхны сурагчид маань магадгүй анхны одоо энэ хөрөнгийн биржийн арилжааг эхлүүлж байгаа энэ үйл ажиллагаанд оролцож байгаадаа маш их баяртай байна. Ер нь бол дунд сургуулийн сурагчдын дунд бас ийм эдийн засгийн хичээл яг стандарт хөтөлбөрийн дагуу бол ордоггүй шүү дээ. Тэгэхээр танаа сургууль дээр ингээд дунд ангиас нь ахуулаад төгсөх анги хүртэл нь орсон байна гэж. Тэгэхээр энэ хугацаанд бас хүүхдүүдэд ямар өөрчлөлт гарсан, ямар эдийн засгийн мэдлэг. За ерөнхийдөө бол үндэсний хэмжээгээр заавал сонгон судах цагаар бол бизнес судлалын хичээлийн хөтөлбөр хэрэгждэг. Манай сургууль өөрийнхөө онцлогоор дунд ангиас ахуулаад алхаан хүртлээ бол энэ заавал судлах цагаар бол энэ бизнес хичээлийг судлуулж байгаа. Тэгээ энэ хичээлийг судалсны үр дүнгээ ажиллаж байхад бол хамгийн нэгдүгээрт манай энэ анги маань гэтэл одоо 2 жилдээ энэ хичээлийг судалсан. Тэгээ өнгөрсөн хичээлийн жилдээ манай хүүхдүүд маань бизнес судлалын хичээлээр сурагчийн компани байгуулад анх удаа өөрсдөө сурагчийн компани үйлдвэрлэх бүтээтгүүнээ өөрсдөө сонгоод маркетинг судалгаануудаа өөрсдөө хийгээд яг сурагчийн загвар компани шиг бусад компани шиг тийм загвар компаниар ажилласан. Тэгээ тэр явд бол хүүхдүүдийн маань одоо мөнгөтэй харьцах харьцаа, тэгээ өдөр тутмынхаа зардлыг зардлаа тооцох, өдөр тутмынхаа одоо өрхийн зардал хэрэглээг хянах. Тэгээ дээр нь ер нь компани үйл ажиллагаа гэдэг бол одоо маш ийм хүнд хэцүү хөдөлмөр байдаг юм байна. Ээж аав маань бас яг энэ мөнгө олохдоо тийм хэлбэр биш байдаг юм байна гэдэг тийм ойлголтуудыг бол бас давхар орж байгаа. Тэгээ дээр нь ер нь санхүүгийн босрол гэдэг бол сайхан амьдралын бас айгуу тийм анхны мэдлэг чадвар суурь нь болд юм а гэдэг бол энэ анханасаа ингэж авч байгаа нь бол айгуу давуу талтай гэж ингэж хөтөлбөрийн ачлал бүтлийг бол заадаг багшийн үед үнэлж байгаа. За баярлалаа. Хөтөлбөрт одоо саяны багшийн чинь дурдсан хөтөлбөрийн дагуу та одоо эдийн засгийн ухааны бас мэдлэг мэдээллийг олж авдаг байх нь шүү дээ. Тэгэхээр энэ талаар ер нь эдийн засгийн хувьд одоо ямар хон мэдлэг мэдээлэлтэй болсон гэж өөрсдөө үндэг бай. Ер нь баг дунд ангид байхдаа бол хөрөнгийн бирж, эдийн засгийн одоо дотоодын нийт бүтээгдэхүүн гээд ойлголтуудыг сонсоод ерөнхийдөө бол ингээд нэг барагцаалтахаар нэг сэтгэл буудаг байсан бол одоо бол онлайн судалчаад мөн хөрөнгийн бирж дээр ирээд яг ингээд газар дээр нь ингээд яг ийм үйл ажиллагаа болд юм байна. 10 цагт нь одоо ингээд хөрөнгийн биржийн үйл ажиллагааг эхлүүлээд цаан цөх үйл ажиллагааг одоо ингээд оролцсондоо бас маш их баяртай байна. Одоо ингээд би одоо ингээд хувьдаа бол ингээд сурагч хүн яг хувьцаа эзэмшигч байхыг одоо бас хүсч явдаг бол одоо хөрөнгийн бирж дээр ирээд яг ингээд яг ямар үйл ажиллагаа явуулт юм байна, хувьцаагаа одоо яаж эзэмших үү гэдэг ойлголтуудыг одоо өөрөө болгосондоо маш их баяртай байна. Ер нь бол одоо эдийн засгийн талаар мэдээллүүд ингээд зурагтаар гардаг л да. Ер нь бас тэр дунд сургуулийнхын тэр дундаа бас ер нь залуучууд хүүхдүүднийх энэ төлөв мэдээллийг нэг сонирхдаггүй шүү дээ. Тэгэхээр хичээлийн үзээд тэгээд дараа нь одоо энэ төлөв мэдээллийг сонирхол чинь нэмэгдсэн үү? Мэдээж тэгэлгүй ах уу. Би 9 дугаар ангиас ер нь бизнес судлал гэдэг хичээлийг үзэж эхэлсэн. Гэхдээ яг 11, 12 дугаар ангиасаас энэ сургуулиар шилжснээс эхлээд илүү яг тэм бодтой ч гэх юм уу онлайн хөтлийг бол төлхөө авсан. Харин өнөөдрийн энэ үйл явдлаараа би яг энэ Ешт бэлтэж авах хугацаанд сурсан бүх онолуудаа практик болгоод ч юм уу яг яаж амьдрал дээр иргэдийн мөнгө нь яг яаж иргэдийн хүмүүс тэрийг яаж худалдаж авдیں, үнэ нь яаж хэлбэлцдэг гэх мэтээр олон мэдээлэл авч авсан. Хөрөнгийн биржийн арилжааг одоо сая таны үйлдэлээр эхлүүллээ шүү дээ. Тэгэхээр хөрөнгийн биржийн талаар илүү одоо бас ингээд танхимын сургалт авах гэж байна. Ямар мэдээллүүд илүү их сонирхож энэ талаар мэдээлэл авахыг хүсэж байна вэ? Ер нь бол яг сая хэлсэн шүү дээ практик илүү хүсэж байгаа гэдэг. Тийм болохоор яг хүмүүс өдөр тутамдаа яаж худлаж авдیں, тэгээд ямар хуу тийм зарчмаар одоо эрсдэл тооцно гэж яддаг шүү дээ. Яг ямар хуу зарчмаар ямар компанид ямар хувьцаа авах гэдгийг явж тооцох хэрэгтэй вэ гэх тиймэрхүү мэдээлэл авах гэж байна.
Чингэлтэй дүүргийн 7 дугаар хороо гэр хорооллын жишг хороо болох зорилт тавин иргэдийнхээ аз жаргалтай амар тайван амьдрах нөхцөл байдлыг сайжруулахаар ажиллаж байна. Тэгвэл тун удахгүй гэр хороол донд анхны цэвэрлэх байгууламжийг ашиглалтанд оруулах гэж байна. Сэтгүүлч Ган Эрдэнэ бэлтгэсэн мэдээлэлд анхаарлаа хандуулно. За Монголын мэдээ сувгийн сурвалжлах хэсэг Чингэлтэй дүүргийн 7 дугаар хороноос үргэлжлүүлэн мэдээлж байна. За энд бол гэр хороол донд баригдаж байгаа хамгийн анхны цэвэрлэх байгууламжийг одоо тун удахгүй ашиглалтанд оруулахад бэлэн болсон байгаа юм байна. Тэр жишг одоо гудамдах байгаа айл өрхүүд бүгд одоо цахилгаан дулааны нэгдсэн шогом сүлжинд холбогдсон учраас бохир усаанд нэгдсэний газар цэвэрлж хөрсний бохирдлоос ангижрах юм даваа тал үүсэж байгаа. Тэгэхээр энэ бол хамгийн ихний одоо ажил учраас угсралтын хариуцсан инженероос бас асууя. Тэгэхээр цэвэрлэх байгууламж нь хязгаарс ашиглалтанд орох уу? Яг ямар шат дараалтаагаар ямар системээр одоо бохирыг цэвэрлж гин те босод одоо цэвэрлэхүүдээс аль улсын жишгийг дагаж хийж байна. За энэ болохоор Германы одоо Биокос гэдэг бохирын цэвэрлэх байгууламж байгаа юм. За тэгээд техник технологийн хувьд бол яг үндсэн одоо уламжлалт бохирын системийг нэг компактны одоо хайрцагт оруулаад аль болохоор цөөхөн тоног төхөөрөмж тавиад автомат ажиллагаатай болгосон. Ийм л давуу талтай. За энэ Биокос бохирын цэвэрлэх байгууламжийн технологи болохоор 2002 онд Германы инновацийн шагналыг хүртсэн. Ерөнхий юу нь бол их амархан гэсэн үг. За одоо жишээ нь орж ирж байгаа бохирын системээс хатуу хог хаягдлаа вакуум орчинд ялгаад авчина. За тэгэнгүүт нь дараачаар нь энэ чи яг биднээсээ одоо зогсож байгаа доор болохтой зэрэг хуйлруулах систем буюу өөх тос баригч систем байж байна. За тэгээд тэнцэнээсээ гараад ноцоосны станц руу ороод ноцоосоороо дамжаад цаашаага нөгөө бактери одоо нөгөө үрждэг нөгөө нэг ахуйн одоо цэвэрлэгээ буюу идэвхжүүлэлтийн цөөрөм гэдэг үг орчин. Тэнцээ тэр биологийн цэвэрлэгч явагдана. Тэгэхээр тэнд одоо хэдэн төрлийн бактери үүсдэг. Тэр бактери нь тэр биологийн цэвэрлэгээгээ тэнд хийгээд үндсэндээ бол ингээд цэвэрлэгээ дуусч ирэх гэсэн. За тэгэнгүүт цаана тунгаах цөөрөм гэж байгаа. Тэр тунгаах цөөрөм рүү ороод тунгаах цөөрмөөсөө нөгөө эн чинь гэр хороол дундуур урсж байгаа учраас нөгөө ахуйн одоо бохир усны цэвэрлэгцэн усны шаардлагыг хангах хэрэгтэй. Иймээс нөгөө хитайгаан туяаны цэвэршүүлэгч аппаратаар цэвэрлэгцэн ус маань ороод цаашаа урсна гэсэн. За ингээд цаашаа ороод урсахтай зэрэг тэнцэнэ юу болох вэ гэхтэн зэрэг тэр нөгөө ногоон байгууламж руугаа нийлүүлэгдэн эсвэл урсаад явна л гэсэн. Ийм л ойлголт байна. За ерөнхийдөө яг төлөвлөгөө ёсоор бол 3 сараас одоо ингээд хүлээлгэж өгнө гэжсэн. Тэрийг бол би сайн мэдэхгүй. Ямар ч үсэн энэ байгууламжийн хувьд бол одоо ингээд ажил ороход бэлэн болсон. За тэгэл хамгийн одоо давуу талтай зүйл нь гэх юм бол яг зардал багтай цөөхөн хүн энэ ажиллана. За 3 дугаар цэвэрлэгээний түвшин маш өндөр. Одоо дэлхийн хамгийн орчин үеийн техник технологи л Монголд манай гэр хорооллын дунд бий болчлоо гэсэн үг. Тийм. Цөөхөн гэхээр хэдэн ажиллах вэ? За Германд бол одоо жишээ нь яг энэ цэвэрлэх байгууламж дээр бол хяналтын нэг л хүн ажилладаг. За яг хөө манай улс суугийн удирдах газар авлаа гэх юм бол бас тэнд чинь ажлын байр янз бүрийн асуудал байдаг баг. Тэгэхээр энд бол бас тэгэл нэг дор хаяалны 3-4 хүн бол байх шаардлагатай болох баг тийм ээ. За өнөөдөр бол төлөвлөж байгаа ажил бол 70% явж байна. Одоо бид нар инженерийн одоо бүх шугам сүлжээний холболтуудыг бүр 100% хийгээд дууссан. За одоо авц замын ажлууд, явган хүний зам, гэрэлтүүлэх, дугуйн зам, ногоон байгууламжийн ажлууд бол одоо 4 сарын 15-наас хийгдээ 5 сарын 15 гэхэд одоо 100% улсын комиссод одоо хүлээлгэж өгөх юм ажил байгаа. За үндсэндээ Улаанбаатар хотод гэр хорооллыг 3 бүсд хуваасан байна. Төвийн болон захын дундын гэсэн. Төвийн бүсийн гэр хороолд бол бид нар гэр хорооллын дахин төлтүүдийг явуулж байгаа. Энэ ямар учиртай гэхээр төвлөрсөн дулааны шугамд холбогдож болох боломжтой тэр гэр хорооллуудыг гэр хорооллын дахин төлтөнд холбоо явуулж байгаа. Тэр төсөлд хамрагдуулаад төвлөрсөн шугамд холбоо явуулж байгаа. Дундын бүс нь бол одоо ойрын 5-10 жил 15 жил одоо төвлөрсөн энэ шугамд холбогдох боломжгүй энэ гэр хорооллын бүсүүдээ бид нар дундын гэр хорооллын бүс гээд энийг өөр дөр нь инженерийн байгууламжуудыг өөр дөр нь байгуулад холбоод ингэ явж байгаа маа. Тэгээд энэ бол ажил өнгөрсөн одоо жилд эхлээд 2017 онд эхлээд 2018 онд одоо дуусч байна. Чингэлтэй дүүргийн 7 дугаар хороонд нийслэлийн төсвөр, Сквадр дүүргийн 18 дугаар хороог барилга байгуулалтын яамны төсвөр ингээд 2 дэвтсийн төвийн ажил эхэлсэн. За 20 онд бид нар бас сонгон найрхан дүүрэгт нэг, Баян зүрх дүүрэгт нэг ингээд 2 одоо дэвтсийн төвийг одоо ашиглалтанд оруулах ажил маань одоо энэ хавраас хэрэгжинэ. Тэгэхээр одоо бол энд үндсэндээ 2000 одоо оноос хойш Улаанбаатар хотод одоо 100 гаруй мянга орон сууц ашиглалтанд орсон байдаг. Гэд гэр хороол цөөрсөн үгүй цөөрөг. Улам л нэмэгдсэн. Одоо үндсэндээ 216 мянган одоо гэр хороол одоо Улаанбаатар хотод байна шүү дээ.
Гэтэл өнөөдөр бид нар ингээд орон сууцыг нэг хэсэг нь бол орон сууц барих хэрэгтэй. Нөгөө хэсэгт нь одоо энэ гэр хорооллоо бид нар хаус хороол болгох те хувийн одоо өөр дөр инженерийн байгууламжтай дэд үтцсэн одоо шийдэгдсэн энэ одоо хаус хорооллуудыг бий болгох хэрэгтэй байна. Энийний одоо эхний ажлууд маань үндсэндээ хийгдээд одоо дуусч байна. За дараагийн одоо ажлуудаа одоо үргэлжлүүлээд явхад энэ бол одоо агаар хөрсний бохирдлыг одоо шийдэх хамгийн зөв хувилбар юм аа. Энэ бол одоо урт хугацаанд хэрэгжих хувилбар. За богино хугацаанд одоо бид нар одоо сайжруулсан төрш бусад одоо хувилбаруудыг ярьж байгаа. За урт хугацаанд орон сууцчлах. За гэр хорооллоо бид нар инженерийн одоо дэд үтцэд 100% хангах энэ л ажлууд маань одоо агаар хөрсний бохирдлыг одоо бууруулах хамгийн том шийдлээ гэж бид үзэж байгаа. Дэд бүтцийн төвд бас цэвэрлэх байгууламж багтаж байгаа. Тэгэхээр цэвэрлэх байгууламжийн хувьд одоо хэдийр хүчин чадалтайгаар ажиллаж эхлэх юм. Бохируулсаа бас шууд төвд цэвэрлэх рүү дамжуулж байгаа юу? Ямар байдлаар шийдсэн бэ? За цэвэрлэх байгууламж нь хоногт 520 кубийн одоо өдөрт 520 кубыг цэвэрлэх хүчин чадалтай. Үндсэндээ 1000 гаруй айлын одоо холбох юм хүчин чадалтай. Гэхдээ өнөөдөртөө бол бид 285 айлыг одоо холбосон. Үндсэндээ бол одоо бид нэр цэвэрлэх байгууламж маань өөр дээрээ 100% цэвэрлэгээ хийгээд ультра ягаан туяагаар шарагдаад 99.9% цэвэрлэгтэйгээр саарл ус маань гадагшлна. За тэрийг бид нар одоо бас яг өөр дээр нь одоо цөөрөм үүсгэх ногоон байгууламж болгоод одоо ингээд үерийн дадлан руу гоосон урсгах юм ажлууд бол хийж байгаа. Монгол улсын хэмжээнд энэ жил өмнөх жилүүдтэй харьцуулахад хур тундас бага унсантай холбогдуулан хаврын хуур ашилт эрт эхлэх төлөвтэй байна. Тиймээс байгаль орчин аялал жуулчлалын яамнаас ой хээрийн түүмрээс урьдчилан сэргийлэх хамгаалах ажлыг эхлүүллээ. Бид энэ тухай нийслэлийн хангаард ордонд байгаль орчин аялал жуулчлалын яамны ахлах мэрэгчлэн Чулуун Баатартай дэлгэрүүлэн ярилцлаа. Ялангуяа 2018 оны өвлийн сарууд за 2019 онод эхний 1-2 дугаар саруудын байдлаар манай цагуур орчин шингээний газраас мэдээлж байгаагаар үзэхэд за 12 дугаар сарын 1-ний байдлаар манай төмрийн эрсдлийн өндөр болон их эрсдэлтэй бүсд багтдаг доорнод, Хинти, Сүхбаатар, Сэлэнг, Булган, Хөөсгөл, Арангай, за Улс зэрэг зарим энэ аймагуудын зарим сумдуудын нутгаар одоо цасан бүрхүүлийн унах цасан бүрхүүлийн хэмжээ олон жилийн дунджаас ер нь бага за ер нь нийтдээ 30 орчим хувьтай байна гэсэн цагуурын мэдээлэл өгч байна. За энэ мэдээлэлд үндэслээд ер нь 2 дугаар сарын сүүлчийн 10 хоног, 3 дугаар сарын эхний болон дунд 10 хоногоор ер нь одоо дулаар зарим газараа хүртэрч, за зарим газартаа олон жилийн дунджаа орчин болон за түүнээс дулаан байх одоо ийм цагуурын мэдээлэл ирж байна. За энэ цагуурын мэдээллээс харахад за ер нь олон жилийн дунджаар бол 3 дугаар сарын сүүлчийн 10 хоног, 4 дугаар сарын одоо эхний 10 хоногт бол цасан бүрхүүл хайлт дуусаад төмрийн аюулын одоо эхэллээ гэж үздэг. Гэтэл энэ жилийн одоо онцлог нь бол ерөөсөө одоо 3 дугаар сарын эхний 10 хоногоос эхлээд одоо ер нь төмрийн аюул эхэлж эрчимжиж эхлэх нэ. Ийм учраас одоо энэ цагуур орчин шинжилгээний газраас ирж байгаа мэдээлэлд үндэслээд Монгол орны төрүүчийн нэрлсэн одоо сумдууд, аймагуд одоо төмрийн эрсдэлтэй байгаа сумдуудад төмрийн одоо аюул идэвхжиж эхлэх нэ гэдгийг бол одоо хүмүүс анхаарч эхлэх хэрэгтэй байна. За ийм учраас энэ жилийн үед бол ер нь энэ цасан бүрхүүлтэй бас цасан бүрхүүлийн одоо үнэлттэй холбоотойгоор бас их одоо хаврын хуур ажилтнууд эхэлж байна. За энэ үеэр бас салхи шуурга ихтэй байх нь за үе үеэс цасан шуургууд их олдох гэсэн мэдээллийг бас өгч байна. За энэ байдлаараа бол энэ жилийн хувьд ийм онцлог байгаа учраас одоо төмрийн аюулын хугацаа эрт тохиолж байгаатай холбогдуулаад өнгөрсөн 7 хоногт улсын онцгой комиссийн төмрийн ой хээрийн түвнээс урьдчилан сэргийлэх ажлыг эрчимжүүлэх тухай юм албан даалгавар гарлаа. За энэ албан даалгаврын агуулга нь ерөөсөө байгаль орчны салбар байгууллагууд болон за мөн одоо хүчний байгууллагуудын одоо салбар байгууллагууд за мөн мэргэжлийн хяналтын одоо салбар байгууллагуудад тодорхой үргэлжлүүлсэн даалгаврыг улсын онцгой комиссаас өгж байна энэ албан даалгавраар. За энэ албан даалгаварт үндэслээд манай онцгой байдлын ерөнхий газар за манай байгаль орчин аялал жуулчлалын яам хамтраад одоо энэ 3 дугаар сарын эхний 10 хоногт орон нутагт одоо төмрөөс урьдчилан сэргийлэх хамгаалах ажлыг эрчимжүүлэхээр юм ажлын хэсэг гараад ажиллахаар төлөвлөж байна. Манай улсад гарч байгаа ой хээрийн түүмрийн шалтгаан нь чухам юунаас болдг юм. Миний олж дуулснаар бараг л 100% шахуун иргэдийн буруутай үйлдэлээс болж ой хээрийн түүмэр гараад байна гэдэг. Байгалийн бас нөхцөл байдлаас шалтгаалаад ой хээрийн түүмэр гарах энэ нөхцөл байдал нь Монгол улсад ер нь ямар хөө төвшөнд байдаг юм бол? Тийм ээ, үнэхээр одоо Монгол орны хувьд бол жилийн дөрвөн улиралтай. За энэ утгаараа юу гэхээр Монгол оронд үүсч байгаа төмрийн одоо энэ аюултай улирлын хугацаанд
сүүлийн одоо бид 30 жилийн статистик бүртгэлээс үзэхэд ерөөсөө 90 гаруй хувь нь бараг 95 орчим хүртэлх хувь нь хүний буруутай үйл ажиллагаа, санамсаргүй үйл ажиллагаанаас болж байна. За энэ иргэдийн одоо галтай болгоомжгүй хандсан байдал. За тэгэл нөгөө бидний бол тамхи татдаг одоо тамхиныхаа галыг одоо болгоомжгүй айдаг. За ялангуяа хөдөөгийн одоо малчд иргэдэд нөгөө үнс нурмаа тодорхой хэмжээний нөгөө ил задгаа хийждэг. Эндээс нь одоо тэр салхитай үед одоо цогшилт үүсээд ингээд төмөр гарах эрсдлүүд их байдаг. Ер нь энэ мэдээлэлд одоо гол одоо гарч байгаа юм ийм байдлуудаас болж одоо хүнээс үүдэлтэй төмрүүд их гарч байна. Харин бусад энэ Төв Азийн одоо Төв Африкийн орнууд, за Өмнөд Америкийн зарим орнууд бол төмөр аюулын төмөр гарах одоо шалтгаан нь бол ерөөсөө аян цахилгаанаас байдаг. Тэнд бол 50-60% юм уу? Аян цахилгаанаас болж гарсан байна. Монгол орны хувьд бол ерөөсөө хүнээс үүдэлтэй төмрийн одоо гаралт бол маш их байна. За эндээс нэг ингээд бүртгэлээс үсгэн 4-5% нь аян цахилгаанаас болж гарсан байна гэсэн тооцоо бол манай орны бол ажиглагддаг. Энэ бол баг одоо гарахгүй байх боломж бол бидэнд хангалттай байгаа юм байна. Гэтэл одоо иргэдийн мэдлэг мэдээлэл хомс болгоомжгүй байдлаас үүдээд л ингээд ой хэрийн төмөр гараад байна гэж ойлголоо. Гэвч одоо юу гэдгийг онцгой байдлын ерөнхий газар байгаль орчин аялал жуулчлалын яам холбогдох одоо яам тамгын газрууд мянга энэ дээр анхаарал тавиад ажил хийгээд иргэд өөрсдөө мэдээлэл бол энэ дээр ямар ч үр дүн гарах боломжгүй юм байна шүү дээ. Тийм шүү. Үнэхээр одоо хууль эрхцэн хувьд болон менежментийн хүрээнд, зохион байгуулалтын ажлын хүрээнд бол одоо дээрээс тодорхой хэмжээний хуулиуд их гарч байна. Манай үндсэн одоо тулгуур 3 хууль төмрээс хамгаалахад ойн тухай хууль үйлчилж байна. Гамшигын тухай хууль үйлчилж байна. Галын аюулгүй байдлын тухай хууль үйлчилж байна. За ингээд засгийн газрын бас 106 дугаар журам гээд үйлчилж байна. Энэ бүхэн бол хууль эрх зүйн хувьд бол тодорхой хэмжээд явуул заагаад өгсөн байдаг. Өөрөөр хэлбэл хохирын төмнөөс хүрсэн сэргийлэх хамгаалах ажлыг хэрхэн зохион байгуулах, за учирсан хохирлыг хэрхэн тооцох, за иргэд аж ахуйн нэгж одоо байгууллагууд төмрөөс хүрсэн сэргийлэх хамгаалах ажлыг одоо өөрсдийнхөө амнаас эд хөрөнгө хэрхэн хамгаалах вэ гэдгийг журмаар зохицуулсан байдаг. Ийм асуудлууд бол үнэхээр одоо эрх зүйн хувьд бол ингээд нэлээд тогтмолжсон олон жил ингээд хэрэгжээд явсан. Боловсрол соёл шинжлэх ухааны яамнаас энэ жил улсын хэмжээнд нийтдээ 603 төсөл хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа юм байна. Пүрэв гарагт боловсрол соёл шинжлэх ухааны яамны удирдлагууд тендерт оролцож байгаа компаниудын төлөөллүүдийг хүлээн авч уулзлаа. За одоо боловсрол шинжлэх ухааны спортын яам дээр тендерт оролцсон компаниудыг салбарын сайд хүлээж авч уулзж байна. Өөрөөр хэлбэл 2019 онд хийх ажлын төлөвлөгөөг тендерт оролцсон компаниудад танилцуулж ер нь ямар гүйцэтгэл явахыг одоо танилцж байна. За ер нь бол одоо ингээд энэ одоо самбарт одоо харагдаж байна. 2018 онд 270 одоо ийм шинэ төслийг бол хийсэн. 260 тендер одоо зарлагдсан. Гэх жишээний мэдээллүүд явж байна. Энд явж энд одоо тодорхой тоо баримтуудыг харж байгаа. Нийт 603 одоо ийм төсөл арга хэмжээг бол 2019 оны байдлаар. Тэгээ энэ одоо шинэ нь одоо хэд байна? Нийслэл одоо хэдэн байгаа гэх мэдээллүүд энд харагдаж байна. Гадны хөрөнгө оруулалтаар одоо хичнээн барилга байгууламж баригдахын ч юм уу те. Ийм тоо мэдээллүүд бол энд харагдаж байна. За энэ үеэр бол за боловсрол соёл спортын одоо сайд нэг зүйлийг бол одоо онцолсон. Энэ тендер шалгуулалтанд бол салбарын яам оролцохгүй. Тендер шалгуулалтыг бол орон нутглуу нийслэл одоо шилжүүлсэн. Өөрөөр хэлбэл тендер шалгуулалтаар бол яам одоо оролцож цаг алдахгүй. Харин одоо яг барилгын ажил гүйцэтгэл дээр бол бид нар хяналт тавьж ажиллана гэдгийг мэдээлэл өгч байгаа. За сангийн яамнаас өгсөн мэдээлэлээр бол 2018 оны санхүүжилт боловсролын яамны одоо тендерийн шалгуулалтыг харахад санхүүжилт бол харьцангуй өндөр өгсөн. Нийтдээ нэг 80 гаруй хувийг бол одоо санхүүжилт хийгдсэн байна. Санхүүжилт бол одоо гайгүй. Харин гэтэл гүйцэтгэл бол яг энэ хэмжээнд байж чадсангүй. Барилгын ажлын гүйцэтгэл нэг 50 гаруй хувьтай л байна гэсэн юм мэдээлэл өгч байна. Энэ тухайн мэдээллийг бид дэлгэрүүлж хүргье. За хэрэгцээ шаардлага маань бол өнөөдөр биднэрт 3 хэмжээ хичээж байгаа 24,438 хүүхдийн цэцэрлэг сургуулийн хэрэгцээ шаардлага өнөөдрийн бол маш тулгымцсан асуудал болоод байгаа. 2019 онд зорилт болгосон энэ 191 төсөл энэ хөрөнгө оруулалтын ажлыг амжилттай зохион байгуулагдсанаар бид нар энэ хэрэгцээ шаардлагаа бүрэн хангах юм бүрэн болцоотой болж байгаамаа. 2019 онд 25 сургууль 11,180 одоо хүүхдийн сургуулийг ашигланд өгчих юм болцоо байна. 191 ажилд оролт байгаа. 48 цэцэрлэгийг 10,724 хүүхдийн одоо суудлаар нэмэгдүүлэх ийм одоо зорилго тавьж ажиллаж байгаамаа.
Эдийн засгийн хүндрэлийн үед боловсролын чанар хүртээмжийг сайжруулах төсөл нээлттэй хийлээ. За энэ төслийн хүрээнд Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр 2022 он гэхэд 10 сургууль 13 цэцэрлэгийн байрыг ашиглалтанд оруулах юм байна. Сургууль цэцэрлэгийн хүртээмж бага байгаа энэ үед Азийн хөгжлийн банкнаас төсөл хэрэгжүүлсэн. За тэгвэл ямар байршлууд дээр сургууль цэцэрлэгийг нэмж барихаар төлөвлөж байгааг бид нэр тодруулахаар нийслэлийн боловсролын газрын төлөөлөлтөд уулзаадна. Өдрийн мэнд хүргэе. Байршлуудыг яаж тогтоосон бэ? Тийм ээ. За хичнээн төгрөгийн санхүү энэ төсөл дээр бас яригдчих. За энэ төслийн хүрээнд бол нийтдээ Монгол улсад 10 сургууль 23 цэцэрлэгийн барилга баригдах байгаа. Үүний 8 сургууль 21 цэцэрлэг нь бол нийслэл хот баригдана. За 8 сургуулийг яагаад сонгосон бэ гэж асууж байна. За Улаанбаатар хотод өнөөдрийн байдлаар 23 сургууль 3 ээлж хичээлж байгаа. Бөгөөд 14 сургууль 3 ээлжинд ойрын хугацаанд тун шилжиж боловсрохгүй өндөр ачаалттай ачааллын говьчууд нь 2.5-аас дээш хувьд ажиллаж байгаа. За энэ сонгогдсон Азийн хөгжлийн банкээр баригдах 8 сургууль бол нэг сургууль нь бол одоо түрүүний хэлсэн 23 сургууль 3 ээлж хичээл сургууль нэг нь байгаа. За 7 сургуулинд бол түрүүний хэлсэн 14 сургууль тун 3 ээлж шилжиж болж 14 сургуулийн нэг нь 7 нь байгаа. Тэгэхээр энэ бол маш үр дүнтэй сургуулийн ачааллыг бууруулах ийм үр дүнтэй төсөл болж байгаа гэж хэлээ. За нэг жишээ нь одоо нэг жишээ сургуулийн жишээ авч хэлээ л да. Сонгоныхаа түрүү 120 дуу сургуулийн өргөтгөл 640 хүүхдэд өргөтгөл энэ төслөд хамрагдаж энэ жилээс баригдаж эхэлж байгаа. Энэ сургууль маань одоо байгаа сургууль нь 640 хүүхдэд өгсөн чадaltaй. Тухайн сургууль дээр одоо 2100 хүүхд хичээлж байна. 3 ээлж хичээлж байгаа ийм байдалтай байгаа. Тэгээд сургуулийн 640 хүүхдэд өргөтгөл баригдсан бол хүүхдүүд бол 3 ээлж сарах ийм болцсон бүрднэ. Тэгэхээр барилгын ажил ямар шаттай явж байна? Төсөл сонгон шалгаруулалт зарлагдсан уу? Ер нь төслөөс болоод удаашралтай асуудлаас болоод барилга хугацаанд ашиглалтанд орохгүй байх тохиолдол бол маш их байдаг шүү дээ тий. Энэ ажлын явц ямар вэ? За энэ талаар бол яг төслийн нэгжин бол өнгөрсөн 11 сард байгуулаад босоо соёлын спортын яамны дэргэд багтаад байгууллагад ажиллаа эрчимтэй эхэлж байгаа. Өнөөдөр төслийн нээлт нь болж байна. За энэ ондоо багтаж бол Улаанбаатар хотод бол 2 сургууль 6 цэцэрлэгийн барилгын авшилтын ажил эхэлнэ гэж байгаа. Энэ жилдээ багтж эхэлнэ. Тэгээд энэ барилгууд нь бол 2020 онд бол ашиглалтанд орох юм байна. Тийм. Судалгаагаа яаж хийж ийн? Яг одоо захын оруулалтууд нийлээ одоо төсөл хэрэгжих байх гэж бодож байна. Ихэнх сургууль цэцэрлэг бол захын оруулалт байгаа. Энэ судалгаа бол энэ төсөл бол 2017 оны 1 сараас эхэлсэн байдаг. 2017 оны эхлээд Азийн хөгжлийн банкны байгаль орчин барилга газар хөдөлгөөнөөр олон талын экспертүүд ажин судалгаа хийж байршлуудаа сонгож авсан байдаг. За улсын төсөөс одоо маш их хөрөнгө мөнгө гарган сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх тал дээр бол анхаарж байгаа. За үүний зэрэгцээ бас за олон улсын тусламжийн одоо санхүүжилтээр мөн сургууль цэцэрлэгийн тоог нэмснээр за эдийн засгийн хүндрэлтэй үед боловсролын хүртээмж чаднарыг сайжруулахаар анхаарж байна гэдгийг бол төслийн удирдагчид хэлж байна. Кувейт улсын засгийн газрын буцалтгүй санхүүжилтээр төлөнхийн төвийн шинэ барилгын ажил эхэлж 2018 оны 9-р сард ашиглалтанд орох байсан. Гэвч энэ барилга өнөөдрийг хүртэл ашиглалтанд ороогүй байна. Хизээ орох талаар бид дараах мэдээллийг бэлтгэлээ. Анх Кувейт улсын засгийн газрын 8 сая $8 буцалтгүй санхүүжилтээр төлөнхийн төвийн шинэ барилгыг барьж 2018 оны 9-р сард хүлээлгэн өгөх гэрээ хэлэлцээрийг хийсэн байдаг. За өнгөрсөн оны архивын сурвалжлагыг эргэн сануулъя. Орны ачаал бол мэдээж улсын хэмжээнд бол явагддаг тасаг учраас байнгын ачаалттай. Тэгээд сүүлийн үед бол одоо гал төмөр бусад төлөгдлөх мөн гэмтлийн гайс үйлдвэрийн тусалж шахах бас харьцангуй бас спортгүй нэмэгдэх төлөвтэй байгаа. За жижиг сажиг асуудлаас бид нар бол гэрээний хугацаанд харилцээгээд хойшлуулад 2019 оны 2 дугаар үйлдвэрлэлд бол багтааж ашиглалтанд оруулахаар л аль талаас хичээгээл ажиллаж байна. Төлөнхийн төвийн барилгыг 2019 оны 2 дугаар улиралд багтаан ашиглалтанд оруулна гэж оны өмнө инхүү мэдээлж байсан. За гэтэл энэхүү хугацаа ихад хойшилсон. За одоогийн байдлаар 3 дугаар улиралдаа багтаж ашиглалтад оруулна гэсэн хариултыг өгч байна. Ямарсан хөрөнгөний асуудал шийдэгдсэн гэсэн. Тэгэхээр энэ оны 10 сарда багтаагаад ашиглалтанд оруулах гэсэн төлөвлөгөөтэй байгаа та. 10 сараас хэтгээд энэ ондоо бас дахиад бас нэг өөр хүндрэл төвшөл гарчлаа гэдэг одоо хүлээгдэх тийм тал байгаа болов юу гэж бодож байна? Байхгүй гайгүй хоот. Санхүүжилтээс шийдэх тийм үү гайвтай. Барилгын өсөлтөд ажиллаж ерөнхийдөө өсөлтөд ажил 80% болсон байгаа. Газрын маргаан хөрөнгө оруулалт удаашрсан зэрэг шалтгаанаар төлөнхийн төвийн барилгын ажил жил дараалан хойшилсоор ирсэн. За тухайлбал Кувейт улсын засгийн газрын санхүүжилт удаашрж орж ирсэн гэх тайлбарыг ч хийж байсан. За харин одоо бүх асуудал шийдэгдсэн гэж салбарынхан мэдээллээ. Энэ лабораторид хэвтэн эмчилүүлэх хэсэгтээ яаралтай тусламжтай иж бүрэн комплекс
байгууламжтай. Тэгэхээр одоо сая баяр наадмын үеэрч ба 100 өвлж биднэрт бол энэ түлэгдэлд осголтоос үүдсэн гэмтлийн шалтгаантай эмгэг бол нэлээд их байж байгаа юм нөхцөлд бол бид нар энийг яаралтай л ашиглалтанд оруулж өвчтний аюулгүй байдал эмчилгээний чанар сайжруулах тал дээр анхаарч ажиллахаас аргагүй байгаа. Барилгын компаниуд амлсан хугацаанд шинэ эмнэлгийг чанар стандартын дагуу барьж хүлээлгэн өгөх ажил үлдсэн байна. За улстай ганц түлэнхийн төв гэмтлийн эмнэлэг дотор 80хан ортой дасгийн хэмжээнд ажиллаж үйлчлүүлэгчтэй хүлээн авч дийлэхгүй арай ядан үйл ажиллагаа явуулж байна. 300 ортой шинэ эмнэлгийн барилгыг нэг улирлаар хойшлуулах нь бүхэл нэг хоногийн өмнө ашиглалтанд оруулах шаардлагатай байгааг эмч өвчтнүүд хэлж сануулсаар байна. Пүрэв гарагт олон улсын эхлэлийн өдөр тохиолсон энэ өдрийг тохиолдуулаад Монгол хэл уран зохиол түүх нийгмийн багш нар болоод энэ мэрэгчлэр суралцж байгаа оюутнууд сэтгүүлч нарт монгол хэлний зөв бичих дүрмийн сургалтыг зохион байгууллаа. За өнөөдөр олон улсын эхлэлийн өдөр. За энэ өдөртэй холбогдуулан Монгол улсын дэргэдэх эхлэлийн өдрийн зөвлөл. За мөн нийслэлийн боловсролын газраас одоо энэ ерөнхий боловсролын сургуулийн багш нар за оюутнуудад дунд ийм сургалт одоо зохион байгуулж байгаа юм байна. Энэ сургуулийн одоо ач холбогдлын тухай та ерөөхдөө одоо мэдээлэлч. Энэ манай бас бол одоо энэ одоо хэлээ одоо сурталчилсан ийм өдөрлгүүд бас хэрэгтэй байдаг шүү дээ. За өнөөдөр олон улсын хэлний өдөр тохиолж байна. Энэ өдрийг тохиолдуулаад Монгол улсын ерөнхийлөгчийн дэргэд хэлний бодлогын үндэсний зөвлөл, нийслэлийн боловсролын газар, Монголын хүүхдийн ордон, үндэсний олон нийтийн ариадад телевиз хамтраад мянган иргэн буюу Монгол улсын монгол хэл уран зохиол, бага анги, түүх, нийгмийн багш нар, оюутнууд, сэтгүүлчд зориулсан монгол хэлний зөв бичих дүрмийн сургалтыг өнөөдөр зохион байгуулж байна. Энэ сургалтаар бид бүхэн нийгэмд хүүхдийг сургалт явуулж байгаа, танин мэдүүлж байгаа багш нарын их хэлний мэдлэг ямар түвшинд байна, сэтгүүлчдийн их хэлний мэдлэг ямар түвшинд байна, мөн мэрэгжлийн ангийн оюутнуудын мэдлэг ямар түвшинд байгааг нэгдүгээр тогтоох зорилгоор, хоёрдугаарт манай хэлний бодлогын үндэсний зөвлөлөөс зөв бичих дүрмийн журмалсан тойл гаргасан. Энэ тойлын хэрэгжилт ямар түвшинд байна гэдгийг шалгах зорилгоор энэ сургалтыг явуулж байгаа. Тэгээ бид нар сургалтаа 1000 хүнд явуулахын өмнө эхлээд нэг 2 эхийг АБ хувилбараар тарааж өгсөн байгаа. Энэ хувилбарыг бол нэлээд яривхтай хэцүү үгүүдийг сонгож авч эхлээд чээж үчгийн шалгалт хийлгүүлээд тэр цээж үчгийн шалгалтаас хурааж аваад засаад засны дараагаар одоо алдаа гаргасан үгүүдийг нь манай хэлний бодлогын үндэсний зөвлөлийн гишүүн Базар архичаа багш маань самбар дээр тайлбарлаж өгөөд мөн багш нар болон оюутнууд сэтгүүлчдийн нийтлэг алддаг үгийг өөрсдөөс нь санал асуулгыг авч тайлбарлаж өгж байгаагаараа бусад сургалтаас одоо үр дүнтэй ийм сургалт болж байна. Энэ сургалтын дараагаар бид бүхэн бас сэтгэл судлалын чиглэлийн сургалтуудыг үргэлжлүүлэн явуулнаа. Одоо та хийсаа хэлж байна. Ер нь энэ сургалтыг бол яг практик дадлага дээр одоо зохион байгуулж шүү дээ тийм ээ. Энэ сургалтыг үр дүнтэй болох юм байна. Тэр нь Монгол одоо үгийн сан одоо хичнээн мянган үгтэй гэдэг бай. Тэгээ шинжлэгдэж ингээд бас байнга явж л байгаа хаа. Банк одоо хувирлт өөрчлөгдөд явдаг. Энүүд бас судалгаа хийдэг үст тийм ээ. За ер нь бол монгол хэлний үгийн санг яг баримжаагаар тоолсон судалгаа гаргахад хэцүү. Ер нь бусад бүх хэлнүүдийн судалгаач бас тийм байдаг. Тэгвэл бид хэлний бодлогын үндэсний зөвлөл байгуулагдсан цагаас хойш төрийн хэлнийхэн захим санг өрдүүлээд интернетийн орчны бүх үгүүдийг хувиллынх нь хамт бүгдийг нь захим сандаа хадгалж монгол хэлний үгийн санд шин тутам орж ирж байгаа. Тухайлах юм бол офшор гэдэг үг ороод ирэнгүүт тэрийг нутагшуулах, орчуулах энэ ажлыг бол байнга хийж явж байна. Ер нь одоо та ингэ шалгалт авсан гэдэг чинь удахгүй одоо шалгана гэдэг чинь одоо сая асуулт асууж штэ. Хүмүүсд эргэлзээтэй өгөөд асууж байна. Тэр үгнүүдээс ганц хоёрыг та дуртай жишээлбэл энд 2 ганц хоёр үгнүүд байх шиг байна. Бид нар бас эргэлздэг үгнүүд бол биш тийм ээ. За хувилбарын тестэн дээр болохоор итвэх санаачлага сайжирна гэж байгаа. Итвэх гэхээр итвэх гингүүт хэгийн арталт итвчхүү ийгвчхүү санаачлагаа гэж өчхүү санаачилгаа гэж өчхүү сайжирнаа гэхүү сайжирнаа гэж өчхүү гэл ингээд оншилгоо гингүүт чи оншилгоо гэж шууд өччихдэг. Тэнгүүт онш шилгоо гэж өччих хэвээр гэдэг ч юм ингээд ийм сэтгүүлчд болоод багш нарын алддаг үгийг ерөнхийд нь олж
гаргаж байгаа. Гэхдээ энэ бол багш нар сэтгүүлчдийг ямар нэгэн байдлаар алдж байгаа гэдгийг нь одоо яллах гэдэг юм уу, тухайн хүн ийм алд гаргаж ийн гэдгийг нь бид нэр зарлах гэж байгаа хэрэг биш. Ерөнхийдөө ямар төвшөнд байна вэ гэдгийг нь хэлний бодлогын үндэсний зөвлөлөөс ерөнхийд нь тогтоогоод цаашид ямар чиглэлийн сургалтуудыг явуулбал илүү их үр дүнтэй болох вэ гэдэг тал дээр л хамтарч ажиллаж байгаа нэг хэлбэр юм аа. Та нэг зүйлийг бас онцлж хэлэх байх. Ер нь бол одоо бид нар ингээд зарим үг ингээд эргэлтээ бичдэг ийм асуудал олон жил явж ирлээ шүү дээ. Харин өнгөрсөн жилээс эхлээд журамсан тойл гарсан. Энэ бол нэг одоо энэ журамсан тойлороо л бид нар явах хэрэгтэй шүү гэдгийг хүмүүс ер нь бид бол сайн ойлгох хэрэгтэй тийм ээ. За Монгол улсын хэлний бодлогын үндэсний зөвлөлийн тогтоолоор Монгол хэлний зөв бичиг дүрмийн журмалсан толийг Монгол улсын их сургууль, Монгол улсын боловсролын их сургууль мөн шинжлэх ухааны академийн хэл зохиолын хүрээлэн гэсэн хэсэг олон эрдэмтэд оролцож энэ толийг хийсэн. Энэ толиноос өөр ямар нэгэн толийг Монгол улсын хэмжээнд барихгүй. Энэ толийг л ерөнхийдөө сургалтын болон бусад төвшөнд ашиглаж, хэрэглэж хөвшөөд 1 жилийн хугацаа өнгөрч байна. Энэ тойл цаасын хэлбэрээс гадна цахим хэлбэрээр, мөн гар утасны аппликейшн хэлбэрээр iPad, Kindle гэх мэт энэ бүх цахим төхөөрөмжүүдэд орсон байгаа. Та бүхэн өөрийнхөө нөхцөл байдал тохируулаад энэ толийг авч хэрэглэх боломж бол бүрдсэн. Монголын мэдээ телевизийн Орхон аймаг дахь сурвалжлагч Саран Чимгийн бэлтгэсэн мэдээллээр хөтөлбөрөө үргэлжлүүлье. За төрөөс иргэдэд чиглэсэн үйлчилгээний 80-аас доошгүй хувийг цахим хэлбэрт шилжүүлэх захирамж гарсантай холбогдуулаад хүүхэд эмнэлэгт төрөмөгц тэр дорн регистрийн дугаарыг олгодог болсон. Тэгвэл Орхон аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төв төрөх тасагт төрсэн 325 хүүхэдэд регистрийн дугаарыг олгосон байна. Төрөөс иргэдэд чиглэсэн үйлчилгээний 80-аас доошгүй хувийг цахим хэлбэрт шилжүүлэх, төрийн байгууллагуудын уялдаа холбоог сайжруулах, нэг иргэн нэг бүртгэл хөтөлбөрийг хэрэгжүүлэх замаар бүртгэлийн тогтолцоог үе шатаа төгөлдрүүлэх зорилтыг дэвшүүлсэн байдаг. Энэ зорилтын хүрээнд улс орон даяар эмнэлэгт хүүхэд төрмөгц регистрийн дугаарыг олгож эхэлсэн. За ингэснээр 2019 оны эхний сарын байдлаар улсын хэмжээнд 6124 хүүхэдэд регистрийн дугаар олгосон бол Орхон аймгийн хэмжээнд 325 хүүхэдэд регистрийн дугаарыг олгожээ. Регистр олголт бол тэр хий мэдээллийг хийн регистрийн дугаарыг компьютерт хийн гутал шууд цаанаасаа регистр цаанаасаа унж байгаа. Тэгэхээр бол эцэг эхчүүдээс бол нэг актер шаардах бичиг баримтын нэтер юм бол байхгүй. Хий мэдээлүүд нь улсын захин бүртгэлд орцсон байгаа учраас хийн регистрийн дугаарыг хийн гутал хүүхдийн регистрийн дугаар унж ирж байгаа. Тэгээ аймагуд нь бас яг өөрийнхөө аймагаараа унж байгаа. Орхон аймгийн ПВ-тэй серийн дугаартай ПВ гэсэн серийн дугаарууд байгаа. Бусад булган хөвсгөл Сэлэн аймагуудаас бол тэр аймагуудынх нь регистр унж байгаа. За төрсэн ээжийн тухайд за эмнэлгээс гарахт нь энэхүү регистрийн дугаарын олголтыг бол хэвлээд олгодог. За энэхүү хэвлсэн материалыг улсын бүртгэлийн хэлтэст аваачиж өгснөөр за шууд одоо хүүхдийн төрсний гэрчлэгийг одоо бичиж өгөх ийм боломжтой болсон байна. За энэ хүүхэд нь болохоор 2019 оны 2 сарын 20 төрсэн 7 цаг 56 минутанд ихэр биш. Хүүхдийн маань хүүс эрэхтэй. Хүүхэд нь жин 4.400, урт нь 51, толгойн бүсээр нь 36.5, мөрний бүсээр 36.5. За энэ мэдээллүүдээ оруулаад одоо бүртгэх хэсэгтэрээ дараад за ингээд анхааруулах юмнаас одоо эрэхтэй юу, онсрон зөв, цагн зөв гэдгийг оруулаад за ингээд бүртгэхэд за ингээд регистр нь бүртгэл амжилттай хийгдээд регистр нь Т1922 2032 гэсэн регистр энэ одоо Шишгтмаа гэдэг хүний төрсэн хүүхдэд нь ингээд шууд улсын архивд амжилж ирж байгаа. Регистрийн дугаарыг шууд олгож эхэлснээр эцэг эхчүүд хүүхдийн төрсний гэрчилгээ бусад материалыг бүрдүүлэхэд цаг хугацааны хувьд чирэгдэлгүй болсон байна. Хоногийн онцлох хөтөлбөр баасан гарагт хүрсэн мэдээллүүдээр үргэлжлэн танд хүрч байна. За нисхийн хилийн хяналт иргэд хилийн бомбтоор гарахтаа юун дээр анхаарах талаар бид нийслэлийн хангаард ордонд буян тухай бомбтын дарга хурандаа мөнх чулуунтай ярилцлаа. Баярлалаа. Хилийн тухай хуулийг улсын хурлаас шинжилэн найруулж 2017 оны 2 сарын 1-ээс хэрэгжүүлж эхэлсэний хэд хэдэн онцлогтой зайлшгүй шаардлагатай байсан тохиолдлууд бий. За тухайлбал хилийн нөхцөл байдлыг харгалзаж үзсэн,
улс орны эдийн засгийн байдлыг харгалзаж үзсэн, Монгол улсын гадаад харилцааг харгалзаж үзсэн, хөрш орнуудын ижил төстэй байгууллагуудын үйл ажиллагаатай уялдуулан зохицуулах зайлшгүй шаардлага гарсны үндсэн дээр хөлийн тухай хуулийг шинжилэн найруулсан. Үүн дотор хөлийн шалган нэвтрүүлэх албыг нэлээд онцолж авч үзсэн. Тухайлбал энэ 2014 оны 4 сарын 1-ээс бомбын тухай хууль гэж гараад хөлийн шалган нэвтрүүлэх алба гадаад эрг харьяатын байгууллага шилжчихсэн байсан. За энд яагаад одоо шилжсэн байсан гэхээр нэгдүгээрт нь тэр хууль гарсан. Хоёрдугаарт нь одоо дэлхийн жишгт ойртуулж гин гэж тухайн үед одоо тэр хууль санаачилж одоо боловсруулж исэн хүмүүс хэлж байсан боловч үндсэндээ Монгол улсын одоо хөлийн шалган нэвтрүүлэх алба маань одоо Монгол улс маань өөрөө хоёрхан улстай хэлэлдэг. Хоёрхан улстай одоо үйл ажиллагаагаа газар нутгийн хувьд хоёрхан улстай ингээд хэлэлдэг. За энэ байдал энэ тэрийг аваад үзэхэд нөгөө хоёр хөрш маань үндсэндээ хэл хамгаалах байгууллагын шалган нэвтрүүлэх албаны үйл ажиллагаагаа явуулдаг гэнтрээс уялдаад зохицохгүй бас болохгүй байсан юмуд нэлээд байсан. Тэр судлаач хэлдэг одоо хэлж чадчих хэлж ярьдаг шалган нэвтрүүлэх албанд ажиллаж байсан бид ч хэлж ярьж тухайн үед хэлж ярьжсэн. Ингээд хууль өөрчлөлт 17 оны 2 сарын 1-ээс эхлээд шалган нэвтрүүлэх албаны чиг үүргийг буцаагаад хэл хамгаалах байгууллага шилжүүлсэн. За энэний ач холбогдол гэж би одоо жишээлхэд хөлийн шалган нэвтрүүлэх бомб гэхээр замууд боён тухай эсвэл сэлэнг гэдгээр төсөөлж болохшгүй. Манай одоо улсад одоо нийтдээ яг байнгын ажиллагаа явуулж 26 бомбын дийлэнх нь жижиг бомбууд байна. Хөрш хоёр орондоо. Ингэхээр энэ одоо бүтэц зохион байгуулалтын хувьд ч ялгаа байхгүй, хүн хүчний хувьд ч, боловсон хүчний хувьд ч, техник хэрэгсэл хангамж үйлчилгээний хувьд ч энэ хөлийн бомб дээр хурж ажиллахад гадаад эргийн харьяатын байгууллагын одоо тэр шилжсэн тэр үед бол үнэхээр одоо болцоо боломжгүй байсныг одоо амьдрал нотолсон юм. Хөлийн шалган нэвтрүүлэх алба хэл хамгаалах байгууллага шилжсэн үйл явц нь юу вэ гэхээр нэгдүгээрт нь хэл хамгаалах байгууллага улсын хөлийн одоо энэ хамгаалалт гэдэг маань шалган нэвтрүүлэх алба хөлийн зурвасын хамгаалалт хоёр шүү дээ. Энэ хоёр маань үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал чиглэлээр бол нэгдмэл юм байх хэрэгтэй юм байна л да. Тэгээд тийм учраас хуулийн өөрчлөлт оруулаад ингэсэн. За тэгээ энэ хуулинд нэг орсон нэг чухал өөрчлөлт нь юу вэ гэхээр хөлийн шалган нэвтрүүлэх албанд хөлийн бомбуудын аюулгүй байдлыг бүрэн хариуцуулахаар бүр цоош нэр тэгж хуулийн одоо юу санаа гарсан юм. Тэгээ одоо бол хөлийн шалган нэвтрүүлэх одоо хэлчид маань бол хөлийн бомбд дээр шалган нэвтрүүлэх албаны үйл ажиллагаа явуулахаас гадна хөлийн бомбын аюулгүй байдал гэдгийг онцгойлон авч үзэж бүрэн хуулиар бүрэн хариуцж байна. Тухайлбал хөлийн бомбд дээр янз бүрийн үйлдэл өчнөө баримт байна. Тухайлбал яадгийн одоо сохто үлж үзарч орж ирд илдэвдэгдийн шарын шин гаргадаг ч юм уу. За одоо бүр та бүхэн мэдээллийн хэрэгслэр одоо харж байгаа одоо энэ хар тамхины одоо хууль бос одоо ил давуулж байгаа баригдаж байгаа ийм тээвэрлэлт мэвэрлэлтийг одоо илрүүлж байгаа саатуулж байгаа манай хууль хяналтын байгууллагууд ингэж байгаа юм зөндөө байна. Энэ интерес чинь болоод янз бүрийн байдлаар хадлага янз бүрийн үйлдэл гарах болжшгүй. Дэлхийн нийтээр бид харж байна. Одоо тэгтээ тэгвэл баг өдөр тутамд энд одоо дэлхийн өнцөг болон бүртэл террорист халдлага гэж юм гарч байна. Энэ террористууд энэ одоо халдлага үйлдэх этгээдүүд хаагуур орж ирэх үхээр хэлээр л орж ирнэ. Хөлийн шалган нэвтрүүлэх бомбоор л орж ирнэ. Тийм тохиолдолд одоо энэ хөлийн бомбын аюулгүй байдал гэдэг бол онцгой авч үзэхгүй бол ерөөсө болохгүй юм одоо зүйл байсан. Тийм учраас хөлийн тухай хууль нь хөлийн шалган нэвтрүүлэх албыг гүйцэтгэхээс гадна хөлийн бомбын аюулгүй байдлыг хангах энэ чиг үүрэг бидэнд цоошноор нэмэгдэж орж ирсэн. Энэ их онцлогтой байлаа. Хууль гарсны дараа хууль гарах нэг хэрэг. Бид хэрэгжүүлээд явах юм өөр. Энэ хуулийг дагсан олон одоо тийм дүрм журмууд гарах ёстой. Энэ бол үндсэндээ дууссан. Энэ одоо 17 оны 2 сарын 1-ээс эхлээд засгийн газрын одоо хэд хэдэн тогтоол гарлаа. Хууль зүйн сайдын хэд хэдэн тушаал шийдвэр гарлаа. За хэл хамгаалах байгууллага өөрийн одоо командлагчийн шийдвэрээр одоо хэд хэдэн журмуудыг бүх журмуудыг одоо шинжилж хийж гаргасан. Одоо энэ бүгд мөрдөгдөөд одоо цэгцрээд бүх ажил 100% цэгцэрсэн гэж ойлгож болно. Тэр дундаа одоо миний ажиллаж байгаа энэ буян тухай бомбд дээр бол хөлийн тухай хуулийг дагаж гарсан тэр засгийн газрын шийдвэр, хууль зүйн сайдын шийдвэр, тэр хэл хамгаалах байгууллагын даргын шийдвэрүүд бүгд 100% хэрэгжээд үндсэндээ одоо сайн сайхан болж байна. Ажил маань сайн явж байна гэж ингэж ойлгоо. Нэгэнт одоо бомбын даргатай уулзных манай монголчууд өөрсдөө одоо гадны улс орн руу
их зорчдог болжээ. Тийм ээ. Та нар бол одоо ингээд олон улсын энэ зорчих асуудлыг хариуцаад ингээд ажиллаж байна. Нэг төвөгтэй асуудал байдаг нөгөө улсын хилээр хүүхэд одоо дагуулж нэвтрэх энэ асуудал дээр их төөрөгдөл гардаг бол тийм ээ. За энэ хилийн тухай хуулийг дагаж гарсан одоо баримтчгууд дотор хууль зүйн сайдын нэг тушаал байдаг. Энэ тушаал нь юу вэ гэхээр биднээс л одоо аргачлал шүү дээ. Хүүхдийг улсын хилээр нэвтрүүлэх журам гэж. Энэ хүүхдийг улсын хилээр нэвтрүүлэх ерөөсөө л энд тов тодорхой юм байгаа үг нь. Хүүхэд улсын хилээр буюу өөр улсын нутаг дэвсгэр зорчих штэ. Тэгэхээр Монгол төр, Монгол улсын иргэн, Монгол улсын одоо төрийн байгууллагууд ч энэ хүүхдийн эрх хэшгийг хамгаалах үүрэг хүлээсэн байдаг юм. За энэ үүргийнхаа дагуу энэ хүүхдийг яаж хамгаалттай ямар одоо журмаар одоо өөр оронд нэвтрүүлэх вэ? Өөр орн руу дамжуулж явуулах вэ гэдг нь тов тодорхой. Энэ нь болохоор энэ журман дээр зааснаар эсвэл эцэг эхтэйгээ явна. Эсвэл эцэг эхтэйгээ явахгүй бол тэр холбогдох байгууллагын гаргасан итгэмж эцэг эхийн гаргасан итгэмжлийг холбогдох байгууллагаар баталгаажуулсан тийм итгэмжлэлээр. За магадгүй одоо өвөө эмээтэйгээ явж иж болно шүү дээ хүүхэд тийм ээ. Өөрийнхөө одоо аавын ээж аавтай садан төрөлтэй өгөөч. Тэгвэл тэр эцэг эх нь миний төрсэн эцэг одоо доржтой миний хүүхэд одоо энэ хүүхдүүд маань ингэж явж байгаа гэс батлуулсан одоо итгэмжил өгөөд тэрийг хэлийн шалганы нэвтрүүлэх албан дээр үзэж хараад за яг нөгөө бас бид чинь одоо нөгөө төрийн байгууллагууд хоорондоо үндсэндээ холбогдсон шүү дээ сүлжээ. Тэгээд одоо иргэний бүртгэл мэдээллийн сүлжээнд нэвтрээд мэдээллийг аваад за энэ үнэхээр одоо энэ хүний хүүхэд муу юм байна. Энэ хүн болоод одоо тэр эцгийнх нь аав юм байна, ээж юм байна гэдэг юм уу энийг бүгдийг тодорхойлоод тэгээ хүүхдийг нэвтрүүл. Өөр ямар тохиолдол байхгүй. Ганц бас нэг нэмэгдэл нэг юм нь юу вэ нөхөр нөгөө хууль ёсны асран хамгаалагчаар тий. Батлагдсан байвал гэж. Тэр нь хууль ёсны асран хамгаалагч гэдэг маань тэр орон нутгийн байгууллагад одоо шүүхлэлтийн байгууллагууд тогтоогдсон ийм тохиолдолд. Өөрөөр ямар ч баримт одоо юу гэдгийг одоо нэг танилтаа хүүхдэд байгаа явуулчихдаг ч юм уу. Эсвэл гадаад сууж байгаа одоо манай Монгол улсын олон иргэд дэлхийн олон оронд сууж байна. Нэг өөр хүүхдээ авцрах гэсэн одоо тэгээд өөртөө ирж чадхааргүй ажил төрөлтөө сурж байгаа ч гэдэг юм юм байдаг. Гэтэл хүүхдээ нөгөө өөрийнхөө оршин сууж байгаа орн руу авцрах гэдэг. Гэтэл одоо замын хүнд дайгаад явуулна гэсэн тийм ойлголт өрөөс байхгүй. Энэ журмаар зогсоос. Тэгээ одоо яг бодит байдал дээр юу болоод байна вэ гэхээр яг ийм дүрм журмыг одоо мэдэхгүйгээс өөртөө одоо юу гэдгийг анзааралгүйгээс болоод хүүхд аваад очдөг. Нөгөөх нь эцэг эх нь биш, нөгөө хууль ёсны асран хамгаалагч нь биш. Нөгөө итгэмжил энэ төр байхгүй. Ингээд яваад очдөг хил дээр. Одоо шалганы нэвтрүүлэх бонд дээр яваад очдөг. Тэгээд явуулахгүй. Тэр чинь бодож заагаагүй чинь. Наач болохгүй. Гэх тайлбарлахаар та нар одоо юу энэ намайг хүүхдийн одоо энэ дэлтүүдийн хэлний шалганы нэвтрүүлэх албаны ажилтны гэдэг дэлтүүдээр хэлнэ л дээ. Тэгээд нөгөөдхөө тайлбарлаж өгнө хэлж ярина. Тэр чин бас нөгөө тэр үр дагавартай. Тэгэл байх. Тэр одоо тухайлбал тэр хүмүүсийн авч явж байгаа хүмүүс эдийн засгийн хувьд ч гэсэн сэтгэл санааны хувьд ч гэсэн цаг хугацааны хувьд ч гэсэн бас үр дагавартай байхгүй. Тэгэхээр юм учраас миний нэг одоо хэлэх гээд байгаа юм юу вэ? Үзэгч олондоо хэлэхэд бол энэ хүүхдийг улсын хилээр авч гарахдаа холбогдох байгууллагаас заавал мэдээлэл авч иж тэгжээж гарахгүй бол ямарваа нэг хүндрэл учирч болдшгүй шүү гэдэг. Энийг л одоо хамгийн түрүүнд хэлэх зайлшгүй шаардлагатай. Албан бус бичиг баримтаар одоо хүнийг улсын хил нэвтрүүлнээс ойлголт одоо хаач байхгүй л дээ. Тий, энэ одоо яагаад болохгүй бид чинь хууль хэрэгжүүлж байгаа одоо хэлийн бонд дээр хууль хэрэгжүүлж байгаа чинь биднээс хууль журмаар мөрдөж ил ажиллаж байгаа шүү дээ. Тийм учраас тэрэнд одоо ямарваа нэгэн байдлаар одоо яадгийг ах нь их чинь гэсэн тийм хүн болгонд тайлбар хэлж өгдөг боловч ах нь их чинь гэсэн хүн болгоны гуйлтаар хэлээр нэвтрүүлнэ гэсэн ойлголт байхгүй. Тэгвэл бид хууль зөрчинө. Тийм учраас бид хариуцлага хүлээх ёстой. Ийм учраас энэ хуулийг хэрэгжүүлэх үүрэгтэй биднээс ийм юм ямар ч асуудал байхгүй гэдгийг одоо өдөгч түмэндээ хэлэхэд одоо заавал захиж хэлэх ёстой зүйлийн нэг бол та их сайн зөв гоё асуулт тавилаа. Энэ улсын хилээр зорчиж байгаа хүүхдүүд гэдэг маань их болсон. Сүүлийн тоо баримтаар гэхтэл одоо он гарсаар гэхтэл одоо 3000 гаруй хүүхэд одоо иймэрхүү байдлаар яг хууль журмынхан дагуу улсын хилээр нэвтрээд байна. Энэ нь юутай холбоотой гэхээр нэгдүгээрт нь энэ их өндөр тоо гарсан энэ жил ягаад гэвэл хүүхдүүд маань их олон хоног амарлаа энэ жил. Зөв. Тэгээ энэ хүүхдүүдийн олон хоног амарсан амралтаараа эцэг эхчүүд нь
юу гэдгийг хүүхдээ гадаад очиж амраах магадгүй зарим нь бүр тэгж явж исэн хүүхдүүд ч би нөгөө энэ урт хугацааны амралтынхаа үед нь тэнд очиод богино хэмжээний курс сургалтанд хамрагдах энэ гэсэн юм одоо юмнууд зүүн. Тэгээд одоо ер нь тэгээд нөгөө өвлийн энэ их одоо агарын бохирдолч гэдэг юм уу эсвэл энэ хүүднээс одоо хүүхдүүд нэгэнд одоо их олон хоног амарсан учраас энэ жил бол хүүхдүүд аваад хүмүүс маань их олон гадаад их олон хоногоор явлаа. Тийм ч учраас энэ жил бол тийм их өндөр тоо гарлаа. Өмнө нь бол тийм эхний одоо 2 сарын байдлаар бол ийм их өндөр тоо гарч байгаагүй. Тий. Үйл хөдлөх салбарт бизнес эрхэлж байгаа 15 компани төлөөллүүд тун удахгүй шинээр хийж байгаа төслүүдэд хөрөнгө оруулагчдад танилцуулсан уулзалт зөвлөгөөн анх удаага зохион байгуулагдлаа. Барилга хот байгуулалтын яам болоод бизнес эрхлэгчдийн хамтарсан энэхүү үйл ажиллагаанаас бид дараахан мэдээллийг бэлтгэлээ. Европын эсэргэн босгох хөгжлийн банк манай улсад 2016 оноос эхлээд жижиг дунд үйлдвэрлэл бизнесийг одоо дэмжих зорилготой юм үйл ажиллагаа явуулж эхэлсэн юм байна. За өнөөдөр 2 жилийн хугацаанд 3 жил орчмын хугацаанд хийж байгаа ажиллагаа үр дүнг. За ирээдүйд одоо бас ямар төсөл хөлбөр одоо дэмжих вэ гэдэг ийм тайлан мэдээллийг одоо өгч байгаа. Ер нь бол манай улсад өнөөдөр жижиг дунд үйлдвэрлэл эрхлэх гэж байгаа. За эрхэлж байгаа. Эрхлэх сонирхолтой маш олон иргэд байдаг. Тэдэнд бол одоо санхүүжилт бол нэгдүгээр хэрэгтэй. Харин дараа нэг асуудал бол энэ одоо техникийн юм зөвлөмж хэрэгтэй байдаг юм байна. Үйлдвэрлэлээ яаж өргөдөх вэ? Үйлдвэрлэлийнхаа удирдах менежментийг яаж сайжруулах вэ гэдэг талаас нь анхаарах хэрэгтэй. За Европын эсэргэн босгох хөгжлийн банкны зүгээс бол энэ тал дээр илүү анхаардаг юм байна. За энэ жишээг одоо дурдах зорилгоор бид нэг үндэсний бэлэний үйлдвэрлэлийг та нарт танилцуулахаар одоо ирж байна. Энэ танах бол Европын эсэргэн босгох хөгжлийн банкнаас бол ийм зөвлөгөө авсан гэдэг чинь шүү дээ. Ер нь бол одоо бид нэр жижиг дунд үйлдвэрлэлд эрхлэхийн тулд эхлээд бол мөнгө хэрэгтэй, санхүүжилт хэрэгтэй гэж ярьдаг. Гэтэл бол бас ийм зөвлөмж, мэрэгжлийн ийм зөвлөгөө бол их чухал байдаг юм байна тийм үү? Тийм, маш чухал байдаг. Үйлдвэрлэлийн үе шат болон стратеги төлөвлөлтөнд одоо ийм зөвлөгөө маш хэрэгтэй байдаг. Энэ зөвлөгөө манайх авч чадсан 2018 онд авч чадсан байна. Танах бол 2018 оноос л эхэлсэн гэж байгаа. Тэгээд 2015 оноос хизээнээс авч гисэн гэлээ. 2018 онд аваад тий одоо яг энэ жил бол амжилттай хэрэгжүүлнэ гэж бодож байгаа. Зөвлөгөөгөө авцсан. Тэгээ одоо хэрэгжүүлээ явж байгаа. Тэгэхэд ер нь ямар зүрх өөрчлөлт гарч байна? Та нар юун дээр алдчихсан байна? Шивлэл одоо зөвлөгөө аваад ингээд дүн шинжилгээ. Манайх ч 8 онд ингээд үйл ажиллагаа явуулаад эхэлсэн боловч нөгөө яг төлөвлөгөөгөө нарийн товч гаргаж чадаагүй. Тэгээ зөвлөгөө авснаар болохоор зэрэг хэрхэн яаж үе шаттайгаар хөгжих үү тийм ээ? Хүний нөөцийг бүрдүүлэлтэд хэрхэн удирдах авч явах уу? Хүний нөөцийг хэрхэн бүрдүүлэх үү? Тэгээд үйлдвэрлэлийн үе шатыг нөгөө нэг эмх зэгцтэй авч явснаар ажилчдын бас нөгөө ажиллах хүчийг хэрхэн авч явахтай холбоотойгоор авч явснаар нөгөө ажлын бүтээмж нэг дахин илүү тодорхой нэг жишээн дээр яриач. Жишээлбэл одоо бид нар ийм одоо зохион байгуулалт хийж чадахгүйсэн учраас ийм хэмжээний алдагдал ч юм уу тийм эдийн засгийн хувьд ийм одоо ажлын ийм өргөө байдалтай зарцуулдаг гэж жишээлбэл ганц 2 жишээн дээр хэлж боломж байна уу? Хүний нөөцийг бүрдүүлэлтийг сайн хийж чадсанаар хүний нөөцийг эмэгтгэх тэгээд амжилттай нөгөө нэг ажлын бүтээмжийг дээшлүүлсэн. Тэгээд 5S хэрэгжүүлсэн бас. Энэ бизнесийн зөвлөгөө авснаар 5S хэрэгжүүлснээр цаг баримтлал сайтай болж тэгээд нөгөө ажлын бүтээмж дээшилж түүх хэд материалын нөгөө хий хорогдол гарч исэн. Тэгээд тэр хорогдлуудыг бас ингээд үр бүтээмжтэйгээр хэрхэн ашиглах уу гэдэг дээр ажиллаж чадсан. Тийм тэгснээр нөгөө нэг зардал багассан гэсэн үг. Бэлэний зах зээлийг товч танилцуулаач. Таагч хичнээн төрлийн бэлэг хийдэй. Манай дотоодд бол энэ бэлэний зах зээл бол байгаа юм тий. Бага. Манайх бол одоогоор ажлын бэлэний төрөл дээр 5-8 төрлийн ажлын бэлэг үйлдвэрлэж байна. Ахуйн бэлэн дээр бол 3-5 төрлийн ахуйн бэлэг үйлдвэрлэж байна. Монголд бол зах зээлийн хангалттай байна. Яг манайх одоо зах зээлийнхаа 10 орчим хувийг л хангаж чадчихжээ. Хичнээн бэлэг үлээ. Жил нэг төрлөөс нь бол сая 900 бэлэг үйлдвэрлэж байна. Тэгэхэд бол дөнгөж 10% бүхэл бол асар их тоо цаана байна шүү дээ тийм ээ. Тийм байна. Дотоод өөр одоо ингэж бэлээ үйлдвэрлэж байгаа сонирхож байгаа аж ахуйн нэгжүүд байт юм болов? Бага. Ажлын бэлэн нөгөө нэг технологи нь Япон технологи болон хятад технологиуд байдаг. Манайх бол Япон технологи Монголд нөгөө нэг үйлдвэрлэлийн үе шатанд хэрэгэлдэг. Тэрнээ тэгээд бусад олон аж ахуйн нэгжүүд бол бас байж л байгаа. Япон технологи, хятад технологиг ашиглаад ажиллаж байгаа газрууд байгаа. Юу гэдэг хөнгөлтэй зээл авч идсэн үү? Хаанаас харин авсан? Үйлдвэрлэл эрхлэх зүйл. Үйлдвэрлэлийнхаа 8 оноос хойш Японы JICA хөгжил нөгөө жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх төслөөр 1 2 3 шатын зээл авч амжилттай ажиллаж яваа.
Жижиг дунд одоо үйлдвэрлэлийн дэмжих төслийг манайх хэрдэг шүү дээ. Тэндээс бол өгчээсэн үү хүсэлтэй. Хүсэлтэй өгчээсэн тодорхой шалганы юмнаас бас амжилттай авч чадаагүй байгаа. Үзэгчдээ би та бүхэнд өнгөрч байгаа 7 хоногт улсын хооронд болсон онцлох үйл явдлын мэдээллээс хүргэлээ. Монголын мэдээллийн хөтөлбөр 7 хоног бүрийн ажлын өдрүүдэд 11-ээс 14 цагийн хооронд танд хүрэх болно. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Уран дулааны цаг эхэлж улс оронд маань бүтээн байгуулалтын ажил эд өрнөх төхөж байна. Ердөө 5-6 сар үргэлжлэх дулааны улиралдаан монголчууд бид